жаахан чимэг баг. Нэг заруу гинэ тэр нь болохоор нэгдүгээр нөгөө илчглүүдээ бүгдийг нь слайдуудаа үлдээ. Тэгээ хэрвээ та хүсэх юм бол нөгөө одоо тэр доор имэйл хаяг нь байж байгаа. Тэр имэйл хаягаар нь нэмчрүү ингээд над руу илтгэлээ явуулж байгаа бичих юм бол би зөрүүдэд бүх илтгэлүүдээ явуулна гэж. Тэр имэйл хаягийг бас бичээд авчихгүй тийм. So we'll move on from our talk from yesterday. So yesterday we started with first the concept of setting up a heart failure program, followed by the use of drugs in heart failure. So today we'll move on to a different group of treatment, that is devices in heart failure. So this is mainly reserved for patients who, after trying a trial of medical therapy, they saw it had failed medical therapy. So these are so-called more advanced heart failure. So this is a different cohort that we're touching on this morning. Манайхан жоо цэвэг болохгүй аюул шүү. Тэгэхээр өчигдөр болохоор нөгөө зүрхний дутагдлын одоо хөтөлбөр эднэрийг хэрхэн хэрэгжүүлэх үү, ямар шүү зүйл байдгийг талаар ярилцсан. Тэгээд тэрний дараа нөгөө эмийн эмчилгээнүүдийн талаар ярилцсан байгаа. Өнөөдрийн илтгэл маань болохоор одоо эмийн эмчилгээ эднэрээр үр дүн багтаа аваад байгаа нэлээд тийм нөгөө нэг төгсгөлийн шатндаа орчихсон. Тийм зүрхний дутагдлын үед одоо төрөл бүрийн тоног багцын аппарат ашигласан эмчилгээнүүдийн талаар ярилцсан. And hopefully today the crowd is more interactive, because usually I'm not used to a very quiet crowd, especially first time I'm giving a talk to a room full of women. Тэгэхээр өнөөдөр та бүхэн илүү нөгөө нэг итгэвтэй нэлээд асуулттай байх болов уу гэж найдаж байна. Тэгээд энэ бол анх удаага баг ийм их дуугаа тайван тэгээд нэлээд олон эмэгтэйчүүдээр бүрдсэн даатан итгэлтэй гэж байна. I'm not sure why there's something wrong with formatting. Okay, it's okay. But basically what I want to show in this slide is to re-illustrate the point that we had yesterday, how bad heart failure is. So this data that's given by the American side, you can see that there's 6 million people in America with heart failure. That is more than the population of my nation, Singapore. Одоо эрсдэл болж байна гэдгийг харуулж байгаа слайд байгаа. Тэгэхээр Америк нэгдсэн улсад одоо 6 сая хүн зүрхний дутагдлаар өвдөж байгаа. Энэ маань болохоор одоо Сингапурын нийт хүнээс бараг хамаагүй их болцсон байж байгаа. And the amount of money spent in the United States on the treatment of heart failure is like, millions and billions of dollars. So it's like projected in the United States, heart failure will be the #1 cause of the healthcare resources utilization in the United States. Тэгээд зүрхний дутагдлын одоо менежментд зориулж байгаа санхүүжилт бол хэдэн сая доллараар одоо яригддаг. Тэгэхээр бараг Америк нэгдсэн улсад бол одоо энэ зүрхний дутагдлыг хэрэглэгдэж байгаа дээс санхүүжилт бол нөгөө эрүүл мэндийн салбарын хамгийн их зардлыг дангаараа бараг аваа явуулж байгаа. So this is just to again to illustrate the point again from our speaker who went through the ACC AHA guideline yesterday. I personally prefer that all patients seeing us in the clinic should be graded as stage A, stage B, stage C or stage D. We are all very used to the old system of using the NYHA class status, the New York Heart Association class 1, 2, 3. Тэгэхээр энэ өдөр бас өдөр томцоор яригдсан зүйл байгаа. Тэгэхээр тэрийг бас эргээд слайдн дээр харуулж байгаа байна.
Тэгэхээр миний хувьд бол тэгэхээр эмнэлэгт үзүүлж байгаа өвчтнүүд зөвхөн тогтолтой өвчтүүдийг ер нь энэ stage A, B, C, D гэдэг ангиллыг одоо авч хэрэглүүл илүү тийм нөгөө зохимжтой, тохиромжтой байгаа. Problem with the NOA HA class status is patient can switch among the different class. Example, a patient could be class 3 to 4 today in a hospital, but after treatment, he or she can go back to class 1. Тэгээд Нью-Йоркийн ангиллдаг шүү дээ. Тэргээр болохоор 1 2 3 4 гэсэн. Тэрний гол нөгөө суултал нь болохоор өвчнүүд ингээд нөгөө юу хооронд шилжиж болдог. Одоо 3 4-тэй ихтэй нэмсгэний дараа 1 2 лөө ч гэдэг юм ингээд шилжиддэг. Two patients with the same ejection fraction, example 20%, can have very different NOHA class status. One of them may be class 3, one of them may be class 1. Тэгэхээр одоо жишээлбэл EF яг адилхантай хоёулаа одоо 20 ч гэдэг юм уу 30 ч гэдэг юм уу өвчнүүд байна. Нэг нь 3 дугаар класс байгаа, нөгөөд нь 2 дугаар класс байх боломжтой байдаг тэр ангиллаар. That's why I prefer to grade them as stage, because there's no way a stage D patient can go back to stage C. It's only one direction, so it gives us a better idea how sick is a patient. Stage C and stage D patient, we obviously have to pay a lot of attention to them because they're very sick patient. Stage A is more like preventive medicine. Stage B is when they start to have structural heart problem and we need to treat aggressively to prevent progression stage C and stage D. Энэ ABCD гэдэг ангиллаар болохоор одоо D ангилд байгаа өвчтөн маань хэвчээ буцаж C руу орохгүй. Тийм учраас одоо энэ өвчтний би одоо энэ өвчтөн маань хэрэг хүнд вэ гэдгийг одоо энэ дээрээс харж болдог. Тэгэхээр stage A гэдгээр илүү нөгөө урьсан сэргээлт руугаа чиглэгдсэн эмчилгээнүүдийг хийгээ явна. B гэдгээр одоо нөгөө бүтцийн өөрчлөлттэй учраас одоо цаашдаа C, D рүү орохоос нь урьсан сэргээлт нэлээд тийм эрчимтэй эмчилгээ эмчилгээнийг хийх шаардлагатай гэдэг ингээд хийх юмнууд тодорхой байдаг. So usually for the stage B to D patient, they are managed by the heart failure team. Stage A is usually managed by the GP or by the general cardiologist. Тэгэхээр stage A гэдэг дээр байгаа өвчтөнд маань их хвчлэн одоо ерөнхий кардиологууд тэр нөгөө өрхийн эмчнэрээр одоо хянагдаад эмчилгээ хийж байгаа. Тэгээд B0 ороод ирэхлээр одоо яг нарийн мэргэжлийн төвшин төрлийн эмчнэр дөрөв. So what we are going to concentrate today is the very last stage, the very sick patient, stage D. Alright, you can see under AHA guideline, you know, things like heart transplant and the VAD, ICD are all included under the therapy here. Өнөөдрийн хэлтгэл маань болохоор одоо энэ D шатанд орсон байгаа өвчнөд төлөвлөж хэлж ярьж байгаа. Тэгэхээр эмчилгээнийхээ удирдамжин дээр одоо энэ нөгөө нэг ICD суулгах гэдэг юм уу, эсвэл зүүн хурлын нөгөө дэмжих аппарат суулгах гэх мэтлэн ингээд нөгөө илүү нарийн эмчилгээнүүдийн одоо удирдамжид орж ирсэн байна. And later in the afternoon, I will also give a talk on the use of palliative care and hospice in the stage D group as well. Тэгээд өдөөс хойш хэлтгэл дээр одоо энэ нөгөө нэг palliative эмчилгээ, hospice-ийн талаар бас баг зэрэг ярь. So how do we define what is advanced heart failure? You know, when a patient comes to a room, you know, how do you tell is this mild, moderate, or severe? So this is a consensus statement by the European Society. These are what we would have called our definition of advanced heart failure. So essentially, class 3 to class 4 patient in terms of symptom, ejection fraction usually we take 30% or less. Obviously, these patients are most of them a little bit overloaded with evidence of hypotension. Тэгэхээр ямар үед одоо яг энэ нэлээд хүндэрсэн тийм нөгөө нэг зүрхний дутагдал гэж үздэг гэж юм. Тэгвэл өвчтөд орж ирэхээр ямар нэгэн хүн одоо дунд хүнд гэж үздэг гэдэг. Тэгэхээр хүнд хэлбэрийн зүрхний дутагдал дээр Нью-Йоркийн англиар 3-4-р ангиллын одоо зөөвөртэй. Дээрээс нь одоо нөгөө цогсон гислийн шинжүүд нэлээд хад илэрчихсэн. EF нь бол дийлэгтэй бус буй хүнээс доош байх өвчтөдийг хөндөж байгаа. And if you do a 6-minute walk test, very easy test to do. All you need is a timer, measure the distance of the room, make the patient walk a few rounds, you know, and then you just measure how much they walk in 6 minutes. A simple test I did give you a lot of information. Usually the cutoff we take is 300 meters. Anything less than 300 meters usually tell us that this patient is going to have a bad prognosis, going to suffer cardiovascular event in the near future.
Тэгээ нөгөө 6 минут алхуулах тестийг хийж байгаа. Тэгэхээр энийг хийхэд бол маш амархан цагаа барьж байна. Тэгээд өвчнийг одоо нөгөө хинцсэн газар ингээд нөгөө хитэд удаа алхуулаад тэгээ 6 минут өдөр хичнээн метр алхаж байгаа гэдгийг харж байгаа. Хэрвээ 300 метр хүрэхгүй хэмжээнд алхаж байгаа юм бол ерөнхий энэ өвчний нөгөө тавилан маань их хүнд байна гэж болох нь ерөнхий биеийн байдал байна. And if you have the resources to do a cardiopulmonary exercise test, that is even better, more objective. A VO2 max of between less than 12 to 14 confer a very bad prognosis for this patient if they don't undergo a transplant or VAD. Тэгээ нөгөө кардиопульмонарны ачаалтай нөгөө асгалыг хийгээд шалгаад тэгээд VO2 гэдэг нь 12-оос 14-өөс одоо бага байх юм бол энэ бол их хүн зэрэгтэй зүрхний төлөвлөнө гэж. And all this is in the context of patient already receiving optimal medical therapy. Эдгээр шин тэмдгүүд маань болохоор одоо энэ өвчтнийг эмийн эмчилгээг хамгийн нөгөө дээд тунгаар оптимал тунгаар хэрэглэж байгаа үед илэрч байгаа. So I think this group of patient, which let's say you are seeing in your clinic, they should be referred to a specialist center like Shastin for further management. Тэгэхээр яг ийм өвчтөд ирэх юм бол одоо энийг дараагийн шатлалын эмчилгээ рүү буюу нөгөө одоо Shastin төвийн эмчилгээ рүү илгээх. So what are the options for this group of heart failure patient with very advanced heart failure? Obviously, we want to optimize the medical therapy, and in terms of device therapy, we have a few which I'll go through with you, which include cardiac resynchronization therapy. Тэгэхээр нэлээд хүндэрсэн байгаа зүрхний төлөвлөлтүүд үеийн эмчилгээнд дөрвөлтөөр мэдээж эмийнхаа эмчилгээнүүд бол тэр нөгөө оптималны хэмжээнд нь бол авч байгаа. Тэгээд энэ дээрээс нэмээд одоо энэ нөгөө багцын эмчилгээнүүд бол орж ирж байгаа. Энэ дотор болохоор энэ CRT буюу зүрхний resynchronization эмчилгээ маань орж ирж байна. Some patients may benefit from cardiac surgery, but any form of surgery in this group of patient will be deemed as high risk. Тэгээд зарим өвчнүүдээр бол зүрхний мэсэл эмчилгээнүүд бол хийгддэг. Гэхдээ энэ мэсэл эмчилгээнд ороход бол эдгээр өвчнүүдийг өндөр эрсдэлтэй бүлэг дандаа хамруулж үздэг. For example, some of our patients in Singapore, we will see that they have a lot of coronary artery disease. We do subject them to bypass surgery, especially if before the surgery we do an MRI scan or we do any form of stress echo. We find that there's a lot of ischemia and there's a lot of viability. Эдгээр өвчнүүдийн дийлэнх хувьд болохоор бас нөгөө төвийн өөрчлөлтүүд нэлээд байгаад байдаг. Тийм учраас одоо халахад орох нөгөө MRI гэдэг юм уу шинжилгээнүүдийг нэлээд хийдэг байгаа. Тэгээд тэрэн дээр бол аюул их тийм нөгөө нэг сүнсний нарийнслалтын өөрчлөлтүүд бол илэрч байдаг. For some patients, what they need is a mechanical heart pump, which we'll go through in detail later, and a smaller group who are lucky, they may receive a heart transplant. Тэгээд зарим өвчтүүд маань болохоор энэ нөгөө зүрхийг дэмжих аппаратыг бол суулгах эмчилгээг хийгддэг. Тэгээд маш цөөн тохиолдолд одоо энэ нөгөө зүрх шилжүүлэлт суулгах эмчилгээнүүдийг хийж байгаа. Тэр бол их зөв хийгддэг. Тэгэхээр энэ эмчилгээ хэрэгж байгаа ус бол их хязтай байдаг. Obviously, there will be a group who are so sick that they're not suitable for any form of therapy, especially those group with multi-organ failure, that we will need to consider palliative care for a subset of them. Гэхдээ бас цөөнгүй өвчнүүд маань нэлээд тийм нөгөө хүнд байдаг учраас одоо ямар нэгэн юм нөгөө мессежлбэр эмчилгээнүүдийг хийх болцоо бол байдаггүй. Энэ маань нэлээд нөгөө хавсарсан эмэгтэй олон эрхтний дутагдaltaй ч юм уу тийм уусаад байгаа. Тэгээд энэ тохиолдолд энэ нөгөө palliative буюу hospice эмчилгээнүүдийг хийж байгаа. So, in terms of devices, the first device I'm just going to briefly touch on is that of ICD. Тэгээд энэ багцын эмчилгээнүүд дээрээс ихний ярих маань болохоор энэ ICD гэж ярьж байгаа. So ICD is essentially, it's just like you think of ICD is a higher end of pacemaker. All ICD come with pacemaker function, but just on top of pacemaker function, they have a defibrillating function as well. Тэгээд ICD гэдэг маань ерөнхийдөө бол pacemaker гэж байгаа. Тэгээд pacemaker дээр нэмээд одоо defibrillator-ын үүргийг бол давхар гүйцэтгэж байдаг юм байна. So we usually put it under the subclavian. The subclavian here area, and there will be a wire that a lead that transverse run in the venous system, the subclavian vein, that usually get implanted in the RV apex. Тэгэхээр энэ үслэр нөгөө игэмний доор хэсэгт бол байрлуулж байгаа. Тэгээд энэ нөгөө игэмний доор венээр хатгалт хийгээд одоо электродыг хувцлын
So what the ICD does is, obviously, if the patient has low heart rate, it will function as pacemaker and pace the patient. Тэгэхээр энэ маань ямар үр гүйцэтгэв гэхээр хэрвээ одоо өвчтний зүрхний цогцлын тоо маань цөөхөн байх юм бол одоо нөгөө пейсмейкерийн үрийг гүйцэтгээд зүрхний ажилтныг одоо нөхөд яваад байдаг. Besides that, when the patient has ventricular tachycardia, what the ICD does is, this lead here will detect the ventricular tachycardia, and the pulse generator here will send an electrical impulse and give a patient an electrical shock to try to shock them back into sinus rhythm. Харин нөгөө зүрхэн маань дилсэд эхлэх юм бол одоо дээрээ мэдрээд одоо хотлын тахикардид өргөд эхлэх юм бол мэдрээд өвчнөд бол нөгөө шок буюу дефибрилятор зөвхөлөх гэж ярьж байгаа. Тийм үйлчлэг бол үзүүлж байна. But important to note that ICD only work for certain form of sudden cardiac death, preventing things like ventricular tachycardia. It works very well. But for things like asystole, when it's a straight line, the ICD will not work. That kind of patient will need CPR. Тэгэхээр энэ ICD-гийн үйлчлэлээр одоо хотлын тахикардид бол эхлэх юм бол сайн ажиллана одоо нөгөө шок өгөөд синус харинтлекс эргээждэг. Хэрвээ зүрх маань асцлолоо зогсчих юм бол энэ аппарат маань ямар нэг ачаал үйл байхгүй болно. Тэр тохиолдолд нөгөө CPR скантролтой юм. So it is a very simple procedure. Back in Singapore, what we do is it's done the same day procedure. The patient come in the same day, we get it done. The next day they go home. Just a one-night stay. Тэгэхээр Сингапурт тэгэхээр энийг хийхдээ одоо өнөөдөр нь хэвтүүлээд процедур хийж тэгээ өвчнөө маргааш нэмлээс гаргасан. Ерөөс нэг шөнийн. So I sort of summarizes for you what are the indication for ICD. There's a lot you can read in the guideline, but to just simply sum up, you can divide into primary prevention and secondary prevention. Primary prevention, that means this patient never had an episode of ventricular tachycardia before. Secondary prevention, that means this patient had a previous episode of ventricular tachycardia or previous episode of sudden cardiac death, which the patient was fortunate to survive the episode. Тэгэхээр нөгөө хэрэглэх заалтны явдлаар хоёр төрөл байгаа. Анхдагч урьдчилан сэргийлэлтээр, хоёрдогч урьдчилан сэргийлэлтээр. Анхдагч гэхээр одоо энэ үзүүлэлтүүдээр нэмээд энэ өвчтөн маань хуучин болохоор одоо хотлын тахикардид гэдэг юм уу тийм тохиолдлууд бол илэрч байгаагүй байна. Хоёрдогч урьдчилан сэргийлэлтийн зорилгоор гэхээр тухайн өвчтөн маань урд нь хотлын тахикардид өвчсөн гинт одоо нөгөө зогсож ирсэн. Тэгээд азар нөгөө реанимац хийгээд сэргийлсэн тэр усуудад дахиж үүсгэсэн сэргийлэх зорилгоор хийж байгаа. So for primary prevention, just remember, consider it when the patient ejection fraction is less than or equal to 35%, heart association class 2 or class 3. Reason why we don't take class 4 is because we think the class 4 patient are too sick. They usually will die from progressive pump failure, heart failure symptom. Тэгээд энэ өсөлтөд болохоор EF буцаа буюу түүнээс доош байгаа тохиолдолд Нью-Йоркийн англиар 2 юм уу 3 дугаар зэргийн одоо зөөртэй байгаа тохиолдол үүсдэг. Яг энэ дээр нөгөө дөрвийг бол оруулдаггүй. Яг тэгэхээр тухайн өвчтөн маань энэ нөгөө давшингуу зүрхний таглагын улмаас одоо нас барах эрсдэл их өндөртэй учраас тэр өвчтөнд оруулдаггүй. For those patients with ischemic etiology, especially after they have a heart attack, you have to wait more than 40 days to reassess with an echo or any form of imaging the ejection fraction, because sometimes there could be stunning of the heart after myocardial infarction, and the EF may improve more than 35%. Тэгээд нөгөө ишимийн гаралтай байгаа тохиолдолд ялангуяа нөгөө инфаркт усны дараагаар 40-с дээш хоног бол хүлээдэг байна. Тэгж байгаа 40 хоног хонсны дараагаар одоо нөгөө эхоогоор баттай шалгаад тэгжиж одоо энэ нөгөө ICD-га тавих уу буюу гэдгийг шийдэж байгаа. Яг л нөгөө судас эдрийг төлөө онгоцсон дараагаар нөгөө EF-ийн маань үзүүлэлтүүд эргээд үүсэх бас магадaltaй байдаг учраас 40 хоног хүлээдэг. For the non-ischemic, all the dilated cardiomyopathy, you need to also give them a trial of medication. For I would say I usually take at least 3 to 4 months minimum and reassess the ejection fraction again before I put in ICD. Because some patients, after a few months of medication, you may see improvement in the ejection fraction. Ишимийн бус гаралтай байгаа тохиолдолд ерөнхийдөө эмийнхаа эмчилгээ бас нэлээд оптимальны байдлаар хийж хэдэн сар ажилладаг байгаа. Ер нь бол багтаа одоо 3-4 сар орчим ажилладаг. Яг тэгэхээр тэр хугацаанд одоо EF маань баг зэрэг нэмэгдэх үзүүлэлтүүд гарч ирэх хандлага байж магадгүй. The next device I'm going to introduce to you is that of cardiac resynchronization therapy.
дараагийн имчилгээ маань болохоор нөгөө зүрхний ресинхронизац имчилгээ. So this is a diagram showing what the CRT, the short form stands, the stand for this thing is. You can see there's 3 wires. A wire that sit in the right atrium, 1 wire just an ICD that go to the right ventricle, and there's this 3rd wire that run in the coronary sinus. You remember from our anatomy days, the coronary sinus is the vein that runs in the atrial ventricular groove. So it just runs behind the so-called left ventricle. The lead here in the vein, in the coronary sinus is used to pace the left side of the heart. Энэ зүрхний ресинхронизац имчилгээ буюу CRT гэж яриад байна. CRT-г болохоор 3 электрод гэж байгаа. Нэг электрод маань болохоор тусгууртай баруун тусгууртай барилддаг, нөгөөх нь болохоор баруун хувдлах оройроо барилддаг. Гурав дахь электрод маань болохоор тэр нөгөө төвийн coronary sinus гэж төвийн sinus гэж яриад байгаа. Тэр дотор оруулж байрлуулж байгаа. Энэ маань болохоор нөгөө тусгуур хувдал хоёрын яг нөгөө тэр голын сүлгүүсээр явж идэг. Тэгээд тэр электрод маань болохоор ерөнхийдөө зүүн хувдлыг одоо нөгөө зөвхөн ажиллуулах зорилготой. So the machine actually look very much like ICD, except this time around is a bit more technically challenging because more wires need to run through the subclavian vein to reach the heart. Тэгээд CRT маань ерөнхийдөө нөгөө ICD-тэйгээ бүтцийн хувьд бол адилхан байгаад байгаа. Тэгэхээр зүгээр гол ялгаа нь болохоор энэ техникийн хувьд бол арай хүндрэлтэй яг л нөгөө subclavian дээр илүү олон тооны одоо нөгөө электродууд явах шаардлагатай байна. So when do we use a CRT? This is a typical ECG of a patient who will benefit from a CRT. CRT хэзээ хэрэглэх вэ гэхээр одоо энэ ихийг зүрхний цэцлэг амжилт дээр бичлэг маань болохоор ерөөсөө яг л CRT хэрэглэх заалттай тийм бичлэг байгаа. In heart failure, there are patients with what we call dysynchrony. That is on the ECG, you see bundle branch block. That means the left and right side of the heart are all contracting at different time. And even within the same left ventricle itself, the different segments are all contracting in different time, making the contraction very desynchronous in a very disorderly manner. Тэгэхээр энэ дээр нөгөө зүүн багцын хориг бол илэрсэн байж байна. Тэгээ энэ маань юу гэсэн үг вэ? Нөгөө баруун зүүн хувдлууд маань хоорондоо тийм нөгөө синхронны биш агшлтууд өгч байгаа. Тэр нөгөө одоо зүүн хувдлын маань одоо сегмент тус бүр маань хоорондоо яг тийм нөгөө яг синхронны жигдэх тийм агшлтыг өгөхгүй байгаа. So what a CRT try to do is, by pacing both the right and left ventricle, we try to synchronize back the heart so that what we get is orderly contraction from the base, from the apex of the heart that gradually will go up to the base of the heart. Тэгэхээр CRT маань яг зөвлөдгөө гэхээр ерөөсөө энэ хооронд баруун зүүн хоёр хувдлаа зэрэг гэдэг нь зөвхөлтэй. Энэ бол зэрэг одоо синхронны агшрах тийм зорилготой. Тэгээд тэр агштаа нөхцөлдөөс яг нөгөө зүрхнийхээ оройгоос одоо суйрлуугаа чиглэлтэйгээр одоо агштыг нэг жигдэх болох зорилготой. The typical ECG will be something like left bundle branch block with a broadened QRS. The key thing to note in a patient who may be suitable for a CRT is looking at the QRS duration. Тэгэхээр энэ дээр бол нөгөө гисийн хоригтой байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол нөгөө QRS маань бол өргөн болцсон байдаг. Тэгэхээр бид харах хэрэгтэй бол зүйл маань болохоор одоо нөгөө QRS-ийн үргэлжлэх хугацаа нэг байна. So this is what it look on like chest X-ray. You can see this is the pulse generator and the wire running in the subclavian vein. You can see one in the right atrium. This is the one to the right ventricular, and this is the one running in the coronary sinus, pacing the left ventricle from coronary sinus. Тэгэхээр энэ нөгөө сайн CRT аппарат маань гэж байгаа. Дээрээс л нөгөө генератор гэж ярьж байгаа яг нөгөө аппарат маань өөрөө гэж батарейд байгаа. Тэгээд электродууд маань ингэж нөгөө subclavian vein-ээр яваад одоо энэ маань болохоор баруун тусгуур руугаа очиж байрласан. Энэ маань болохоор баруун хувдлынхаа орой руу энэ нь болохоор нөгөө төвийн sinus-аараа дамжаад зүүн талаар байрлаж байгаа электродууд. So this is taken from ESC. The indication for CRT. First, we talk about those patients with sinus rhythm. Anyone with a left bundle branch block with a QRS of very broad of more than 150 milliseconds, it is a class 1 indication. Same thing for left bundle branch block with a QRS duration
between 120 to 150, it is also considered class 1 indication. So easy to remember, left bundle branch block, anything more than 120 milliseconds and EF of less than 35%, we can consider in those patients with NMHC class 2 to class 4. Тэгэхээр энэ нөгөө Европын одоо CRT-г удирдамж хийж байгаа. Тэгэхээр энэ дээр зүүн хөлийн хоригдтой тэгээ QRS-ийн үргэлжлэх хугацаа маань 150-аас дээш тохиол энэ бол нэгдүгээр зэрэглэлийн одоо тавих заалтуулж байгаа. Үүний зэрэг бас адилхан хоёрдугаарт нь зүүн хөлийн хоригдтой QRS маань 120-аас 150 миллисекунд байгаа тохиол бас нэгдүгээр зэрэглэлийн одоо тавих заалтуулж эхэлж байгаа. Тэгэхээр энийг бол тогтоох маш амархан. Хэрвээ QRS 120-аас дээшээ EF нь аль тохиолдолд 35 буюу түүнээс доош байх юм бол CRT-г тавих одоо нэгдүгээр зэрэглэлийн одоо нотлохтой заалтуулж байгаа. Take note the word ambulatory class 4. So class 4 patient we are allowed to use if the patient is not bed bound and wheelchair bound. Class 4 patient who can still ambulate, they can still be considered. And the other thing again to take note is the key word that emphasize adequate medical therapy. Тэгээ энэ дээр бол нөгөө дөрөвдүгээр зэргийн одоо класс 4-тэй нэртэй англиар тийм усуд бас тавьж болох гэдэг. Гэхдээ энэ тохиолдолд нөгөө амбулаторыг нөгөө гэрээрээ тухайн маань байх боломжтой тэгсээр ийм зөвөртэй тэрийг харьцангуй ингээд нөгөө нэвтрүүлээ яваад байгаа тохиол орж уулж байгаа. За тэгээд энэ дээрс бас нэг анхаарах зүйл маань болохоор одоо нөгөө adequate medical treatment өөрөөр хэлбэл нөгөө эмийн эмчилгээг маш хангалттай төвшөнд эдгээр өвчнүүд зайлшгүй хийж явах хэрэгтэй. For those patients with a broad QRS but they are not left bundle branch block, when they say non, it means things like right bundle branch block. They can also benefit from a CRT, but the QRS duration have to be more than 150 milliseconds. And this time around, the class is being downgraded from 1 to 2A. Зүүн хөлийн хоригтой биш. Гэхдээ QRS маань 150-аас дээш байгаа тохиолдол гэж байгаа. Тэгээд зүүн хөлийн хоригтой биш гэхэлээр одоо өөр бус зүйлүүд орж байгаа жишээлбэл баруун хөлийн хоригч гэдэг юм уу. Тэр тохиолдолд тэгээд EF маань бага байгаа тохиолдолд CRT-г бас тавьж болно гэж үзэж байгаа. Гэхдээ энэ нөгөө зэрэглэл нь болохоор 1-ээс 2-ын A руу одоо бууж ирж байгаа. Those who have a QRS between 120 to 150 and is a so-called non-left bundle branch block, they are not recommended to have it because only class 2B. This group doesn't respond as well. Харин зүүн хөлийн хоригтой биш гэхдээ QRS маань 120-аас 150-ын хооронд байгаа тохиолдолд бол CRT-г тавихыг зөвлөхгүй байна. Тэгэхээр нөгөө классаар болохоор 2-ын B зэрэг рүү буурч ирсэн байна. Тэгэхээр энийг бол энэ өвчнүүдэд зөвлөхгүй байна. For those patients with a narrow QRS defined as less than 120 is a class 3 indication. That means it's not recommended. It does more harm. Тэгэхээр харин QRS-ийн үргэлжлэх хугацаа маань 120-оос дотгошоо байгаа тохиолдолд ерөөсөө энэ усуд CRT-г хэрэглэхгүй. Буюу одоо 3-дугаар зэрэглэлийн ангилалд орж ирж байгаа. So just to summarize again, at the top of the pyramid here, these are the one who respond the best. These are the broader the better the QRS. The left bundle blocks tend to so-called respond better as well. Female tend to respond as well. Non-ischemic cardiomyopathy tend to respond as well better. Тэгэхээр энэ нөгөө дээр байгаа нь болохоор яг энэ CRT эмчилгээнээс илүү одоо үр дүнтэй байх усуд байгаа. Тэгээд эдгээрт маань болохоор QRS хичнээн өргөн байна. Төдийчнээ бол энэ эмчилгээнээс илүү давуу талтай байгаа. Зүүн хөлийн хоригтой байх бол их сайн байгаа. Эмэгтэйчүүд бол бас энэ эмчилгээг хийхэд илүү үр дүн гарч ирж идэг. Тэгээд нөгөө ишимийн бус гаралтай кардиомиопатинуудын үед энэ маань илүү үр дүнтэй. And men, especially with ischemic cardiomyopathy, tend to benefit less from this therapy, especially if it's a non-left bundle branch block. Тэгээд эрэгтэй ишимийн кардиомиопатитай байх юм бол ер нь энэ эмчилгээнээс нэг үр дүн бол гарч ирэх бага байдаг. Ялангуяа QRS нарийнхан байгаа. Тэгээд зүүн хөлийн хоригтой бус байгаа тохиолдолд. So usually, what we'll quote patient is with a typical left bundle branch block, we'll tell them about close to 70% response rate. That is every 3 patients, 2 probably will respond. Тэгэхээр одоо QRS нь өргөн
зүүлийн хоригтой байгаа тохиолдол ер нь бол нэг 72-т нь одоо энэ имчилгээнээс нэлээд үр дүн гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл 3 хүчтэй дотны 2 одоо их ашигтай байна гэсэн. As for the non-left bundle branch block, example right bundle branch block, we usually quote the lower response rate, roughly about 50%. Харин нөгөө зүүлийн хоригтой биш одоо баруун үлийн хоригтой хүчтэй дотны бол үр дүн гарах магадлал маань бол 50% хүртэл буурч ирдэг. Now we come to patient with permanent AF. The indication of CRT is still there, but it's just that this time round, again, we have to take those with block KRS more than 120 milliseconds. But in this time round, the class data is downgraded from 1 to 2A. Энэ маань болохоор нөгөө тогтмол тосгорын фибрилляц үүссэн хүчнүүд дээр байгаа. Заалтын үед бол хүн адилхан QRS маань болохоор 120 миллисекундээс дээшээ байж байгаа. Гэхдээ одоо энэ нөгөө нэг тайвтай нөгөө заалтын үед бол 2-ын А зэрэг рүү орж ирсэн. And in order for the CRT to work for patient benefit, they must be paced by the CRT almost 100% of the time. Эдгээр үгсүүд маань болохоор яг нөгөө CRT-гээс илүү үр дүн авахд бол бараг 100% одоо CRT-гээр өдөртүүлж одоо нөгөө pacing хийх шаардлагатай болдог. So with patient with AF, especially fast AF, because the own intrinsic heart rate, the fast rate is faster than the pacing rate that we set, sometimes it's impossible for the pacemaker to work. So in that group of patient, we sometimes have to resort to doing ablation for the AV node to ablate away the AV node, so that the AF will not get transmitted through AV node, and the patient will be paced 100% of the time. Тэгэхээр яг энэ нөгөө pacemaker-ээр одоо CRT-гээр зүрхний ажлын тог 100% удирдахын тулд удирдахад бол яг энэ тусгарын мэрцэнтэй усууд дээр их хэцүү гэдэг яг л нөгөө дээрээс орж иж байгаа сэрлийн мэт тоо нэлээд өндөр өдөг учраас тэрийг давуулж одоо нөгөө pacemaker-ээр удирдах бол нэлээд асуудалтай. Энэ тохиолдолд болохоор өвчтөн дээр одоо нөгөө AV цаглаан дээр абляц хийгээд одоо тусгар хоол хоёрыг хооронд таслах ийм юу бол хийдэг. Now we move on to away from CRT to a group of patients, which I'm sure some of you will come across as well, what I will term as diuretic toxicity or diuretic resistance. Одоо CRT-д бас дараагийнхаа зүйлээр ордог. Энийг бол энэ хөвчөд бол нэлээд ирждэг. Энэ юу гэхээр одоо нөгөө диуретик эмчилгээнд хордлоготой байгаа буюу одоо диуретик эмчилгээнд одоо нөгөө мэдрэг байдал нэлээд буурчихсан боловч. We all know that the group of patients who need big doses of diuretic in order to respond had worse outcome and are more likely to receive dialysis. Тэгэхээр одоо диуретикийн тонг хичнээн өндөр авахыг одоо нөгөө нэг өвчтөн маань шаардсан төдий чинь одоо нөгөө нэг прогноз бол их муу байдаг тухайвчнээр нэгдүгээр хоёрдугаар талаар нөгөө диализ эмчилгээнд орох шаардлагын эрсдэл бас нэлээд өндөр байдаг. So I think this group of patients are worse off not because of the side effect of the diuretic. I think it's just because they are a sick group of patients to start off with. That's why they need the big doses of diuretic in order for them to respond to it. Тэгэхээр энэ маань болохоор нөгөө ерөнхийдөө бол диуретикийн тонг их өндөр хэрэглэх шаардлагатай болохоор дийлэгтэй нэлээд нөгөө их хүнд өвчтөн байгаа. Тийм учраас одоо нөгөө диуретикийн тонг их өндөрөөр хэрэглэх шаардлагатай. So what we do in our heart center is for the group of patients that despite giving them the diuretic injection or sometimes even result in infusion, a group of them just don't respond to it. What we do is we will consider them for what we call aquapheresis therapy. Интеграл зарим тохиолдолд нөгөө диуретикийг бол маш өндөр тунгаар тариагаар хэрэглэх шаардлагатай болдог. Зарим тохиолдолд нөгөө инфьюзер их удаан хугацаанд хэрэглэдэг. Тэгсэн чинь одоо үр дүн их багтаа болдог. Энэ тохиолдолд бид нэр aquapheresis гэсэн энэ эмчилгээг бол хийж байгаа. So you think of this machine like it's like a mini dialysis machine, except that what it does is just purely remove water from a patient. It does not correct the so-called electrolyte imbalances or clear the uremia from the patient like what a dialysis machine can do. Тэгвэл хараар ойлгох юм бол энэ маань болохоор тийм маш жижигхэн хэмжээний одоо диализ аппарат гэж ойлгож байна. Гэхдээ нэг ялгаа нь болохоор энэ бол зөвхөн хүний бэс нөгөө усыг нь гаргаж идэг. Электролитөө бол баланслахгүй, тэр нөгөө уремин тэр нөгөө бодисод бол ялгаруул цэвэрлэхгүй
зөвхөн усыг шүүж гаргадаг. And this is a catheter that we use to perform it. Much smaller catheter in size, less than half the size of a dialysis catheter, so less invasive. And the set, it comes as a pre-packed set. So all you need is to hook all this set up to the machine, and usually the setup times of 10 minutes, and then you're ready to go to redraw water from the patient. Дээр нь болохоор катетер ашигладаг катетер байгаа. Тэгэхээр энэ маань яг диализ үед ашигладаг катетераас бараг 50% жижиг. Тэгээд доор нь болохоор энэ нөгөө багцаараа ингээд нөгөө өсөрцсөн ирдэг юм байгаа. Энийг бол болгоно. Тэгэхээр ер нь бол энэ аппарат ингээд бэлтгэхэд бол нэг ойролцоогоор 10 минут шаарддаг. Тэгээд ерөөсөө бүгдийг болгоод ажиллуулах бол бэлэн болдог. So the insertion of line is done either by the cardiologist or in certain places they get the diagnostic, the interventional radiologist do it. Whereas after that it's done, the setting up of this circuit, everything is done by the heart failure nurse. Тэгэхээр катетерийг суулгахыг бол нөгөө кардиологийн тусар маань өөрсдөө хийдэг. Зарим юмнууд болохоор яг нөгөө интервеншнл одоо радиологч инженерээр бол тавьуулждаг байгаа. Тэгээд тэрнээс хойш одоо энэ аппаратыг угсрах бусад зүйлийг бол зүрхний дутагдлын одоо нөгөө сувилагч зүйл хийдэг. So this is what it looks like. This is a catheter end in the patient vein. You had insert a vein. So the red column represents the blood. The blood will be drawn out and it will go through this filter. As it goes through a filter, the blood will be returned back to the patient. Extra water will then be extracted out of the filter and will be collected in this collection bag. Энэ хэсэг маань болохоор одоо катетерийн нөгөө өвчин рүү орж өвчнөөс гачиж байгаас байгаа вен маань ингэж цус маань ингэ дээгүүр яваад энэ фильтрээр дамжихдаа ус нь шүүгдэж доош орно. Цус нь болохоор эргээд нөгөө өвчнийхөө биелүү орж идэг. So this is a zoom out view of what happened inside the filter. So the blood cell, which all this kidney-shaped molecule, will go back to the patient, and all the electrolyte and the so-called blue is the free water will get filtered out of the small pore, which only allow the water to come out. But protein and blood cell are too big to come out of the filter. Тэгэхээр юу гэвэл одоо нөгөө хүний цусны дүрс элементүүд болон уурга зэрэг маань болохоор уурга эсүүд маань болохоор нөгөө фильтрийн нөхөр гаргахад бол фильтрийн том байдаг учраас шүүгдэж гардаггүй чигээр явуулдаг. Харин нөгөө усны нөгөө сул эсүүд болон энэ нөгөө электролитууд маань энэ фильтрээр дамжаад гадагшлж идэг. So technically, because of the design of this thing, the patient should not have a drop in their hemoglobin, and also the beauty of this system is the water that's removed is isotonic, right? Compared with diuretic that we use, the urine that's produced is hypotonic. That is, with this filter, for every the so-called the water that we draw is actually more concentrated with salt than what diuretic can achieve. Даваадлууд маань болохоор ерөнхийдөө электролитийн төвшөнд их онцлог өөрчлөлт ордоггүй. Дээрээс нь нөгөө нэг ялгарч байгаа ус шингэн маань болохоор изотоник шингэн байгаад. Шээс хүүг хөдлөхлөөр энэ маань илүүтэй гипотоник шингэнүүд байдаг. Тэгэхээр энэ нөгөө электролитийн балансууд их өөрчлөлтийг бол оруулдаг. So question is, why go through so much trouble on dialysis machine? Why can't we just use a dialysis machine which can also withdraw free water? Тэгвэл ягаад нөгөө зүгээр диализ хийчихгүй одоо заавалгүй энэ нэмсгийг хийх гэдэг юм бэ? Диализ гэсэн одоо нөгөө суус шингэнүүдийг гаргачих болно шүү дээ. Okay, so I'll show you this table to compare aquapheresis and this is dialysis. So you can see both aquapheresis for patient with fluid overload, whereas dialysis for patient with fluid overload and renal impairment. Alright. But the good thing about aquapheresis is besides doing as an inpatient, it can be done as an outpatient as well. And the blood withdrawal rate is very slow, only 10 to 40 mL per minute.
Whereas dialysis, you can see 10 times higher, and because of the slower withdrawal rate, they tend to cause less episode of hypotension. Конференц бол нөгөө диализис аппарат хоёрын хооронд харьцуулж байна. Тэгэхээр конференц бол яг нөгөө шингэний илүүдэлтэй байгаа улсууд төр хэрэглэгдэж байгаа. Диализис маань болохоор шингэний илүүдэлтэй, дээрээс нь бөөгний дутагдaltaй улсууд төр бол заалттай байгаа. Конференцийн нэг давуу тал нь болохоор хэвтэж имжлүүлж байгаа улсуудыг хэрэглэхээс гадна бас нөгөө амбулаторийн түвшинд хэрэглэх бололцоотой. Нөгөө диализис бол илүү нөгөө нарийн орчин скендер хийдэг. Хамгийн гол үзүүлэлт нь болохоор нөгөө конференцийн шүүж байгаа хурд маань болохоор 10-40 мл минут буюу их айж явах шүүж идэг. Нөгөө диализ маань болохоор тэрнээс бараг 10 дахин илүү хурдтай. Тийм учраас конференцийг хэрэглэж байгаа даралт унах хэмжлэг тийм хүндрэлүүд гарах эрсдэл маань бол хамаагүй бага. And the beauty of it is, for dialysis, you need to bring patient to ICU or some high dependency to do the procedure. That place must be, sometimes you need a water source, a tap. Whereas for this machine, it doesn't matter where the patient is. You push the machine to the patient, whichever bed the patient is, because this machine can operate without a water source. Диализ аппарат маань болохоор ихэвчлэн нөгөө түрүү ярьсан схэн гэдэг юм уу тийм нэлээд их тийм нөгөө бэлтгэгдсэн нөхцөлд бол ажиллах шаардлагатай. Яг л ингэ нөгөө урсж байгаа ус мөс дээр ашиглах хэрэгтэй болж магадгүй байдаг. Харин конференцийн үйлчлэлээр хаанч хэрэгжүүл өөр ямар нэг нэмэлт зүйл байхгүй аппарат авч угсаад хүндээ холбоод ер нь өвчтөй хаалган тэнд навж хэрэгжих бололцоотой. And despite the withdrawal rate of only 10 to 40, it is actually much more powerful than dialysis. We can withdraw up to half a liter of water in 1 hour. So technically in a day, we can do up to 12 liters. And I've done it before with patient, 12 liters in a day without a drop in the blood pressure. Тэгээд хэдийгээр нөгөө одоо энэ хурд маань богдсон бага боловч одоо энэ манай нэлээд тийм бүцгийг аваад байгаа. Тэгэхээр ер нь бол цагийн дотор бараг хагас литр усыг хүний биеэс ингээд шүүгээд гаргах чадвартай. Тэгэхээр хамгийн дотор бол бараг 12 литр усыг одоо хүний биеэс ингээд нөгөө гаргаж ирэх боломжтой. Тэгээд энэ хүмүүс маань болохоор өөрөө яг тэгж хийж болсон. Ингээд бол ерөөсөө даалт болгоомтын өндөрлөд бол ажиглагдав. This is just some of our early results of first few patients that we had. You can see when compared with diuretics, also all these are patients who are diuretic resistant. A group who refused therapy, they want to try even higher doses of diuretic, versus a group who had the therapy. You can see that at 48 hours, much better weight loss, 5 kg versus 1.5 kg. Mean length of stay was only 2.3 days versus 7.6 days for diuretic arm. Тэгэхээр нөгөө конференц бол диуретик хоёрын хооронд харьцуулсан байгаа. Аль аль тохиолдолд нөгөө нэлээд өндөр хэмжээний диуретикуудыг авч ирсэн өвчтнүүд. Тэгээд тэр нөгөө диуретикийн бүлэгтэй улсууд нь болохоор конференц хэмжлэгийг хийлгэхээс татгалцсан юм эсвэл. Тэгээд тэр улсууд руу нөгөө диуретикийн хэмжээг нэмээд ингээд хоёрын хооронд харьцуулахад болохоор 48 цагийн дотор бол биеийн жингийн одоо бууралт конференц үед 5.1-тэй харин нөгөө диуретикууд 1.4-тэй эмнэлэгт хөвцөн дундаж байгаа нэг номтлороо одоо конференц хэлсэн ус 2.3 байхад нөгөө диуретикийн өмнө нэмж байсан ус 7.6 хоногтой байсан. So next we move on to VAD. I'm going to talk a bit about VAD. But before we talk about VAD, let's not forget about heart transplant. Alright. But the problem with heart transplant, I think, is it will never meet the demand any country you go to, because the problem is hard to find a donor. It's just impossible. Alright. Somebody actually made a comment that in the States that to treat heart failure with heart transplant is like treating poverty with lottery. Дараагийн ярих зүйл нь болохоор нөгөө худлын дэмжих аппаратын талаар ярьж байгаа. Энийхээ өмнөсгөр нөгөө зүрх шилжүүлэн суулгах талаар ярьж байна. Тэгэхээр зүрх шилжүүлэн суулгахын гол хүндрэлтэй тал бол энэ хэрэгцээг хязгаарч нөгөө хангаж чадахгүй байгаа. Хангаж чадахгүй. Яг тэгэхээр одоо нөгөө зүрхний донорыг олоход бол маш хэцүү байгаа. Тэгэхээр Америкт болохоор нэг хүн илтгэл тавьжсэн тэр юу гэж хэлсэн бэ гэхээр ер нь бол одоо зүрх шилжүүлэн суулгах эмчилгээ хийлгэнэ гэдэг ба нөгөө лотерейд шагнал хожихтой бараг адилхан ганцны асуудал гэж байна. So this is just showing you what situation like is in a typical country, Asian country, Singapore.
So this was work done by me when I was a trainee doctor. In 2004, the Singapore government make it compulsory. All Singaporeans, when we reach 21 years old, we must donate our organ. Оюутан багтаа хийсэн судалгаа гэвэл Сингапурт одоо энэ нөгөө доноруудын талаар зүрхний донорын талаар судалгаа байгаа. Тэгэхээр Сингапурт ямар нөгөө хууль байсан бэ гэхээр бүх нөгөө иргэд 21 нас хүрээд эрхтнээ нөгөө донор болох хэрэгтэй гэсэн юм байна. So even when it's made compulsory to donate organ, you can see that the donor rate is still very low. We still do only about average 3 to 4 heart transplant a year. Тэгэхээр одоо бүх иргэдийг одоо ингээд донор болох ийм бүр хуультай байсан ч гэсэн одоо жилдээ болохоор нэг 3-аас 4 л нөгөө зүрхний трансплантац хийгдчихсэн байна. So that's why we decided, in 2009, we need something to help this group, especially younger patients with very advanced heart failure. We need what we call a continuous flow BED. Тэрүүний нөгөө донор дээр одоо нөгөө шууд ингээд иргэдийн авах биш шүү дээ. Ингээд нөгөө би донор шүү гэдэг тийм юу зурдаг. Тэгвэл тэр хүн хязгаар нэг зэрэг ингээд ямар нэгэн нас барахын бол иргэдийг авна гэсэн. Дараагийн асуудал болохоор одоо энэ нөгөө 100% дэмжих аппарат байгаа. So this is what it looked like. The pump which is inserted in the patient using open heart surgery. There is a cannula that's inserted into the left ventricular apex. And what you see here is a continuous motor pump. It will then pump the blood out into the ascending aorta. And there's a power line cable that will come out through a patient. This then connected to a controller and 2 battery which a patient will have to carry. Тэгэхээр энэ нөгөө 100%-ыг дэмжих төхөөрөмж байгаа. Тэгэхээр энэ дээр бол зүрхний нээлттэй мэслэлээр одоо энэ каналыг бол зүрхний 100% оройроо суулгаж өгч байгаа. Тэгээд энэ хэсгээр болохоор нөгөө тогтмол ийм эргэлттэй мотор ажиллаж байдаг. Тэгэхээр энэ маань цусыг шахаад одоо энэ шууд өгсөх авартлуугаар шахаад оруулцж байгаа. Тэгэнгүүтээ эндээс энэ гарч байгаа энэ шугам байгаа бидний бэс гарч байгаа. Энэгээр болохоор нөгөө тэжээлэг өгөх шугам нь явж байгаа. Тэгээ энэ маань болохоор нөгөө батарейтай холбоотой инструмент тэрийг зүг явуулдаг. Камера. So this zoom out view, this is the left ventricle where you can see the cannula is so attached to the apex of the heart. It will drain the blood out going through this motor pump, and then it will get pumped into ascending aorta. And this is the power cable that will come out existing through the patient abdominal cavity. Томруулсан зураг гэж тэр 100%-ийнхаа оройроо бэхэлчихсэн. Дээрээ бэхлэгдчихсэн. Энэгээр цус маань орж ирээд энэ нөгөө механик мотор памп ажиллаж байгаа. Энэ маань болохоор цусыг шахаад шууд нөгөө аварт руу оруулж байгаа. Тэгээд нөгөө талаас нь болохоор энэ тэжээлийн утас маань холбогдож байгаа. And worldwide, because of the lack of heart transplant everywhere in the States, in Europe, you can see that every year there's almost 23% increment in the number of VAD that's implanted globally from less than 2,000 in 2007 to 2012, more than 5,000. I think now the figure easily has hit 6,000 to 7,000 a year. Дэлхийд даяар одоо нөгөө зүрхний зүрх шилжүүлэн суулгах сэдвээр ажиллах юм байна. Харьцангуй цөөхөн хэлбэртэй холбоотойгоор одоо 100%-ыг дэмжих төхөөрөмжийг суулгах эмчилгээний хийгдэж байгаа хувь бол нэлээд өсч байгаа. 2007 онд 2000 гаруйтай байсан бол одоо 2012 онд 5500 орчимтэй болсон. Яг өнөөдрийн судалгаагаар бол энэ маань бараг 7-8 руу өгч явах хэрэгтэй. And also you can see from the slide that over the years, there's also a slight increase in the trend of patients
who are now put on a pump as a bridge to heart transplant. So a lot of young patients in the past, what happened is they are waiting for a heart transplant. But because after waiting 1 or 2 years, they still don't get heart transplant, a lot of them actually pass away while waiting for heart transplant. So nowadays what we do is we put a pump in, they survive the pump, so that when a suitable heart comes a few years later, we explant the heart, take out the heart and the machine, and the new heart will go in. Тэгээд жил болгон бас нөгөө трансплантац хийх өвчтнүүдийн нөгөө захисалт маань бол харьцангуй нэмэгдээд байдаг. Тэгээ одоогийн байдлаар тэр улсууд яадаг болохоор одоо энэ assist device гэдгийг суулгачаад одоо зүрх шилжүүлэлт суулгах донор олдох хэсгийг ингээ хүлээж идэг байгаа. Хэрвээ тэгээд гараад ирэх юм бол одоо нөгөө хуучин зүрхээ аппараттайгаа салгаад тэгээд шинэ зүрхээ хийнэ гэсэн. And the good thing about doing heart transplant in this group of patients is previously a very sick patient, heart failure, advanced heart failure, will enter the operating theatre. So post-operation, they are very, very hard to manage. But for this group of patients, because we improve the blood circulation, they actually, the kidney and the liver function all improve. A lot of them put on weight again, and they are much better state, and we lower the pulmonary pressure as well. So when they go for the operation a few years later, they are actually a well patient to go for operation, and post-operatively they are not so stormy, the management. Тэгээд энэ төхөөрөмжийг суулгачаад одоо трансплантац хүлээж байгаа ачаал үйлдэл болохоор хуучин энэ төхөөрөмж байхгүй болохоор одоо донор гараад ирэхэд тухайн өвчтөн маань бол маш хүнд байдалтай байдаг гэсэн зүрхний хөдөлгөөнийг уудчихсан. Тэгээ одоо их төвлөлтөөр орчихсан. Харин энэ төхөөрөмжийг суулгачглаар ер нь бол нөгөө нөөцнийхээ эргэлтийг ингээ хангалттай учраас одоо бусад эрхтнүүдийн талаас хүндрэлүүд гарч ирэх эрсдэл багтай. Тэгээ яг трансплантац хагалгаа хийхээр бол тухайн өвчтөн бол харьцангуй нөгөө доктортой байдаг. Тийм учраас хагалгааны дараах нөгөө хагалгааны дараах үр дүнүүд бас илүү сайн байна. So this of as on October last year, more than 15,000 patients has been implanted with this. This is just one of the many brands, but this is the most common, current the global market leader. Alright, more than 15,000 patients has been implanted. Actually, the number as of now, I think this year is now more than 17,000. Түрүүчийн жилийн байдлаар бол одоо 15,000-аас дээш тонны өвчтөн бол одоо яг энэ assist device-ийг суулгасан байгаа. Тэгээд энэ heart med-гэсэн энэ аппарат маань болохоор одоо бусдад нэг төрлийн брэнд байгаа. Гэхдээ хамгийн гол нь маркетер хамгийн тавьж байгаа энэ аппарат. And you can see that as on last year October, more than 140 has been done in Asia, and the amount of length of support, there's actually few hundred patients has gone more than 5 years, even up to 8 years on the support with this machine. Тэгээд энэ дээрээс харахад болохоор 140-с дээш тооных нь болохоор яг Азийн орнууд суулгацчихсан. Тэгээд ер нь бол энэ төхөөрөмжийг суулгаад 300 гаруй өвчтөн маань болохоор одоо 5-аас дээш жил бол амьдэрсэн, бүрд их өвчтөр болохоор 8-аас дээш жил амьдэрсэн өвчтөн үрдэл байж байгаа энэ аппарат байна. So in 2005, we can see only a few European centers and a few of American centers are doing this therapy. 2005 онд болохоор нөгөө Европын зүүн орнуудад Америкийн бас нэг зүүн үүдээр энэ эмчилгээг бол хийжсэн. And now you see 7 years later, 41 countries have taken part. More than 300 centers in the world are doing now. Одоо болохоор бараг 41 орны 300-аас дээш тонны төвүүд дээр бол энэ эмчилгээг хийж байна. So when we implant a VAD for a patient, we always must be very clear what we're doing it for. There's a few indications. First is what we call a bridge to transplant. So this is easy for a young patient where they get a VAD and then we put on a waiting list for a new heart. Тэгэхээр энэ эмчилгээг хийхэд бол яг ямар зорилготой хийж байгаа гэдгийг маш сайн мэдэх ёстой. Тэгээд зөвхөн хэдэн заалтууд байдаг. Нэгдүгээр нь болохоор одоо нөгөө трансплантац эмчилгээг хүлээх тийм зорилготойгоор нөгөө залуу өвчтнүүд дээр энийг суулгацгаад тэгээд нөгөө трансплантац эмчилгээг хийгдэх тэр захисалт бол өөрөө хүлээх захисалт. The second group is what we call destination therapy. There is older patient, example patient more than 65 years old who are not a transplant candidate. We will put the pump and then they will live with the pump for the rest of their life.
болохоор нөгөө destination therapy гэдэг байгаа. Энэ болохоор дийлэгтэй нөгөө 65-аас дээш насны өвчнүүдэд трансплантац эмчилгээг хийхгүй гэдэг нь хэлж байгаа. Эдгээр өвчнүүд энэ аппаратыг суулгаад тэгээд ерөнхийдөө бол энэ аппараттайгаа хэдэн жил амьдрал. Then the third group is what we call bridge recovery. There is some patient, example, with viral myocarditis who doesn't recover. We put a VAD in, and 6 months or 1 year down the road, patient fully recovers heart function. You can then explant, take out the LVAD. We actually done it for one of a patient, young man with very bad viral myocarditis, stuck in our ICU on IABP and inotrope. And 1 year after putting a pump, we were able to take out the pump for him because the heart went back to normal function. Тэгээд урдгийнх нь болохоор одоо нөгөө хүний бүрийн эдгэртэл гэсэн утгатайгаар энэ бол яг үлдчих юм бол нөгөө вирусын миокардитаа өвчнөд гэдэг тэр өвчнүүдээр зүрхний нэлээд хүндэтгэлтэй байна. Энийг бол төр зур байрлуулж байгаа. Тэгээд хагас жилийн мөн 1 жилийн дараагаар одоо зүрхний үйл ажиллагаа бүрэн сэргсэн үед энэ аппаратаа буцаагаад салгаж байгаа. Тэгэхээр яг энэ Сингапурын эмнэлэг дээр нэг өвчтөд байсан их залуухан тэгээд вирусын миокардитаа сэлгэнийхэн тасагт маш гүйцэтгэж энэ аппаратыг суулгаад 1 жилийн дараагаар буцаагаад салгаж авсан. So, in the past, about 15-20 years ago, actually all this mechanical pump has been around already. It's just that in the past, the pump was huge, gigantic pump. The pump was actually sitting outside of the body. You can actually see the blood outside your body and go into the pump. So all those big pump will require patient to stay in the hospital for a long period of time until you get heart transplant. We have patient in the past staying in the hospital for up to 1 year before they get heart transplant. And the problem with that generation of pump is they can't last long. Usually after a few months, patient get into trouble with infection and sepsis. Тэгэхээр энэ нөгөө сайн төхөөрөмжүүд болохоор өмнөх төхөөрөмжүүд маань болохоор нэлээд тийм нөгөө том хэмжээтэй байдаг байсан. Тэгээ ер нь бол ингээд нөгөө цусны биеийн гадагшаа эргэлдэж байгааг харах бололцоотой. Тэгээд энэ маань их том байдаг учраас одоо өвчнүүд маань бол гэрээрээ гарах боломжгүй. Ингээд нөгөө трансплантац эмчилгээг өгөхлөгээд эмнэлэг байх шаардлагатай болдог. Зарим тохиолдолд нөгөө трансплантац эмчилгээ өгөхлөө бараг жил дээр эмнэлэг байсан тийм өвчнүүд бол байгаа. Тэгээд дийлэгтэй энэ аппаратны хөдөлгөөр нөгөө биеэс гадна ингээд гарч ирж байгаа зүйлс ихтэй учраас одоо ер нь хэдэн сарын дараа ингээд нөгөө халтур үүсгэх, сепсис үүсгэх мэтлэг хөдөлгөөр гарах магадлал бас их байна. So you can see in the 80s, the pump, we're talking about survival in terms of days, 90s in terms of weeks, 2000 in terms of months. Now in this day and age, anything less than 2 years is not acceptable. And we are looking more like, long-term support of more than 5 years. Тэгэхээр энэ 1980-ад оны үед бол энэ төхөөрөмжийн одоо ажил хугацаанд өдрөөр хэрэгжсэн 97 өнөөр 2000 он сараар 2012 оноос эхлээд ер нь бол одоо 2 жилээс дотгошоогоо тийм ажиллахаар бол ерөнхийдөө хүлээж зөвшөөрөхгүй байгаа. Тэгэхээр 2015 оноос ер нь бол 5 буюу түүнээс дээш жил түүнийг ингээд нөгөө авч явах тэр төхөөрөмжүүдийг бол байж байгаа. So this is the survival curve. We all know that with medical therapy for this group of patient, from all the trials that we've seen, their survival is usually less than 50%, close to 20-30% at the end of 1 to 2 years. With this machine, the early trial showed a survival of at the end of 1 year, roughly 60-something%. But I can see as we gain more experience, as the trial as we become more experienced, the survival has kept on increasing. And after the trial in the real world setting, you can see the survival has now increased to about at 1 year more than 80%. So it's a big improvement, more than 80% versus medical therapy 20-something%. Тэгэхээр энэ бүлгийн одоо нөгөө маш хүн зүрхний төлөвлөлт өвчнүүдээр бол оптимал эмийн эмчилгээгээр бол ерөнхийдөө 1 жилийн доторх survival асарахгүй байх магадлал нь 20-30% байдаг гэсэн. Тэгэхээр яг энэ төхөөрөмжийг суулгаад эхлэхээр одоо энэ их үеийн одоо нөгөө судалгаануудаар харахад бол ойролцоогоо 60% байсан бол илүү ингээд нөгөө туршлагачаад дадлагдаад ирэхлээр одоо сүүлийн судалгаанууд болохоор ер нь бол 1 жилийн амьдрах магадлал бол бараг 90%-ээр нэлээд төгөж ирсэн байна. So
this is the survival curve for older patient, more than 65 years old, right? You can see that with this old group of patient, they do fairly well as well. Blue curve is for the medical therapy. You can see literally 10% of them are still alive 2 years, versus at 2 years 60 something, 70% of them are still alive at 2 years. Энэ бол нөгөө өндөр настай буюу заримтай буюу хүнээс дээшсний өвчнүүд дээр хэрэгсэн байгаа. Тэгэхээр тэр цэнхэр нөгөө нэг шугам маань болохоор 24 эмийн имчилгээтэй усуд байгаа. Тэгэхээр 24 дахь сар дээр одоо нэг ойролцоогоор 10% нас ороогүй байж байгаа. Энэ төхөөрөмжийг суулгаснаар одоо 24 дахь сар дээр 60% нас ороогүй байсан. And when we analyze all the results, we pull all the patients in the US, in the Europe, everything, you can see that 6-minute walk test was very good. There was an improvement from less than around 200, was about 200 plus. It's now more than 300. When we survey them in terms of cardiomyopathy score, living heart failure score, they all improve. And in terms of New York Heart Association, you can see they all started as class 3 and class 4. And after 22 years, majority of them are in class 1 and class 2. Тэгээд төрөлөр нөгөө тестүүдийг хийсэн байгаа. Тэгэхээр 6 минут алхах тестүүд одоо дээдлэг хүчээр 200-аас ботгошоогоор метр алхажсэн бол одоо имчилгээний дараагаар 300-аас дээшээ метр бол алхаж ирсэн байгаа. Тэгээд нөгөө зүрхний дутагдлын болон кардиомиопатийн үнэлгээнүүдээр үзэхэд бүх үзүүлэлтүүд маань бол сайжирсан. Дээрээс нь Нью-Йоркийн ангиллаараар одоо 3-4 дугаар шатанда байсан өвчнүүд маань бол нэлээд хувь нь одоо 1-2 дугаар шат руу бол орж ирсэн. And also, fortunately, in terms of adverse event like bleeding, infection, all this stuff, you can see that the adverse event were not, in general, were much lower in the post-marketing versus the trial. So that is good news for us because it shows that we've experienced the management of this so-called, all these events are actually better managed. And you can see in general, the event rate is pretty low in terms of adverse event. Тэр нөгөө гайхалтай хүндрэлээ өвдөлтөөр бас ингэж гаргалтай. Энэ дээр төрөлөөр хүндрэлүүд байна одоо нөгөө тусаалдах гэх юм уу, халдвар үүсгэж гэх юм уу. Энэ тохиолдолд хүндрэлүүдийн маань хөв бол бас нэлээд бага байна. So in the Asia Pacific region, as on last year, roughly about 130 patients has been implanted in Asia region with in roughly about 8 countries. And our experience in Singapore, we account for about 1/3 of the patients. We have, as on last year, 35 patients implanted with this model. If we include other models, we have now close to 50 patients. Аз номходлоор одоо өвлөлтөөр 8 урд 25 имплэгдэр нийтдээ 135 орчим хүнд бол суулгах имчилгээ бол хийсэн байна. Сингапурын өвлөлтөөр 35 орчим буюу нэг хүчтэй бараг 3.1 хийсэн байна. And the good thing about this pump is because it's small, compared to the first generation of pump is huge. It can never fit into any one of us Asian. No one in this room, I guarantee you, can have the big pump that was designed for the big Americans. Now with this new pump, even with very small size lady, Asian lady, BSA only 1.22, we can also implant. Тэгэхээр энэ сүүлийн үеийн төхөөрөмжөнд болохоор нэлээд жижигхэн усуудсан суулгах боломжтой жижиг хэмжээтэй ус байгаа. Анхных нь болохоор нэлээд том тэгэхээр баг энэ өрөөнд сууж байгаа хинт тэрийг бол суулгах одоо нөгөө нэг хэмжээний хувьд гэсэн суулгах юм боломжгүй тийм том байсан. Тэгэхээр сүүлийн үеийн аппарат маань болохоор одоо нөгөө body surface area гэж ярьдаг. Одоо биеийн гадаргуугийн нөгөө нэг хэмжээ 122-тэй бүр юм жижигхэн Аз эмэгтэйд хүртэл суулгах тийм боломжтой болж байна. And as you can see from here, only 10% of the Asian patients are transplanted. Majority, 80% is still ongoing support. So I think that will be different between us and USA. USA, most of patients after the bag is put in, within 6 months, they get a heart transplant. In Asia, we have a different problem. Our patient, we will expect them to use this pump for many years. Азиард суугсан өвчнүүдийн одоо 10% одоо энэ трансплантац имчилгээг хийгдсэн. Харин бараг 80% нь болохоор одоо энэ нөгөө нэг assist device-аараа ингээд нөгөө тижигцээр явж байгаа.
Энэ маань болохоор Америкаас нэлээд өөр байдаг. Америкт болохоор бараг дийлэн хувь одоо энэ девайсыг суулгасан дараагаар 6 сарын дотор бол ер нь зүрхний трансплантац эмчилгээ бол хийгдэж байгаа. Харин Азийн орнуудад болохоор энэ манай өөр болоод тэгээд энэ төхөөрөмж маань болохоор илүү удаан хугацаанд одоо тухайн өвчтнийг эмчлэх шаардлагатай болж байгаа. Okay, now I share with you with the experience that we have in Heart Center, our vet program. Тэгэхээр энэ нөгөө манай эмчилгээ дээр хийгдэж байгаа туршлагаас хуваалцсан. So in Heart Center, we use two different company, two different model. The one that I show you HeartMate 2, and then there's another one called HVAC. So from 2009 to last year, we have implanted more than 40 patients. So this is what it looks like on the X-ray. This is a HeartMate 2, you know, inflow cannula, sucking the blood out from the left apex, the pump, and then you pump it to the ascending aorta. This is a smaller pump, same concept as well. And you can see majority of patients are male patients. Тэгэхээр энэ эмчилгээ үндсэн нөгөө хоёр фирмийг ашиглаж байгаа. HeartMate 2 болон HVAD гэсэн хоёр фирмийг ашиглаж байгаа. Нийтдээ бол бараг 40-с дээш тооны өвчнүүдэд бол эмчилгээ хийгдчихсэн байж байгаа. Тэр дээр үжидоор хоёр нөгөө рентген зургууд харагдаж байна. Average age of patient was 48 years old. The youngest was a young boy, 14 years old, with dilated cardiomyopathy. And the oldest are now actually updated already is in Heart Center is a 70 years old man with post chemotherapy cardiomyopathy. Тэгээд насны хувьд дундас насны болохоор 48 байсан. Хамгийн залуу нь 14 настай дилатационны кардиомиопатитэй. Хамгийн өгч нь болохоор одоо шинжсэн юугаар бол 70 настай эрэгтэй. Тэгээд нөгөө хим эмчилгээний дараагаар үүссэн кардиомиопатитэй. Average duration of patient on the pump is more than a year, 503 days, and the longest survivor with this pump, the first in Asia to be implanted in Asia, was a Singaporean patient. She's now more than 5 years on the pump. Тэгээд энэ төхөөрөмжтэй байсан хугацааны болохоор дунджаар 503 өдөр байсан байгаа. Тэгээд хамгийн удаан байсан нь болохоор яг энэ нөгөө Аз өвчнүүд дотроос энэ Сингапур өвчтөн байсан. Тэр маань болохоор 5-аас дээш жил удаан амьдсан байж байгаа. So average length of stay in the hospital now has come down to about 3 weeks. Тэгээд эмнэлэг байсан хугацаа маань болохоор 3-7 хоног хүртэл ингээ буурж ирсэн. And out of this 40 something, close to 50 patients that were implanted, only 2 patients did not survive through the initial operation. So we have a success rate of successful so-called plant implantation discharging patient home close to 95%. Тэгэхээр хоёр өвчтөн маань болохоор яг энэ нөгөө суулгах процедураа бол дийлж чадлагүйгээр насварсан байгаа. Тэгэхээр бусад бүх өвчтнүүд маань болохоор ерөнхийдөө амжилттай суулгаад тэгээд эмнэлгээс гараад явсан. Тэгэхээр амжилт процедурын амжилт болохоор ойролцоогоо 95%. So all these patients, because of a normal person, we have a pulsatile flow, systolic and diastolic. But because the pump is continuous, none of these patients you can feel their pulse. They are all pulseless patients. Тэгээд хэвээ болохоор нөгөө хүмүүс төрч ингээд нөгөө систол яаслагаа байдаг. Гэтэл энэ пампыг суулгасан дараагаар нөгөө пампны систем маань болохоор тогтмол эргэлттэй төвчөөс эдгээр өвчнүүд маань ерөөсөө нөгөө пулс байдаг. That's why quite labor intensive. If you do a vet program, they will never be managed by other cardiologists, other discipline. Because imagine walking to a room without pulse, you'll probably freak the other guy out. Тэгэхээр энэ гүрэмжийг суулгасан дараагаар одоо энэ өвчнийг бол бусад мэргэжлэр маань хянуулдаггүй. Яг надад өөртөө хяндаг. Яг л тэр одоо сайн мэдхгүй энэ одоо огт гүйсгүй хүн ороод ирэх юм бол юу болохыг хайд ойлгож байгаа. So to take the blood pressure for this group of patient, we have to use a Doppler. Тэгэхээр энэ улсуудын даралтыг мэдхийн тулд одоо нөгөө Doppler ашигладаг. So we don't concentrate. They don't have a systolic and diastolic BP anymore. What we aim for is a mean blood pressure, which usually we aim for between 70 to 80. Тэгэхээр энэ улсуудад мэдээж нөгөө диастол, систол даралт гэсэн нь бол гарч ирэхгүй. Тэгэхээр нөгөө дундад даралт гэдэг юм бол авдаг. Тэр болохоор 70-аас 80 хооронд байж байгаа. And the most crucial drug that this patient need to be on is they all need to be on one antiplatelet agent. We usually use aspirin and also warfarin as well, aiming for a INR range of 2 to 2.5.
Тэгээд эдгээр өснүүдээр бол анти агрегант эмчилгээг бол хэрэглэж байгаа. Энд дээр болохоор дийлэгт аспириныг авдаг. Тэгээд варфариныг бас хэрэглэдэг. Варфарины болохоор нараа 2-2.5% байршаар бодож хэрэглэдэг. So you can see we predominantly our patient cohort are dilated cardiomyopathy, half of them with about 1/3 ischemic, and then the rest we have a viral myocarditis. Хүчтэй оншил болохоор бараг талан дэлгэцэн кардиомиопатитай, 3-1 нь ишемик кардиомиопатитай. Тэгээд хоёр хүчтэй байсан энэ болохоор вирусын гаралтай. About a quarter of patients what we call crash and burn. That is, these are patients who come in collapse. Their CPR done inside the hospital, outside the hospital, rush into ICU, intubated, and we put them on what we call ECMO machine. Тэгэхээр 11 өвчнө болохоор crash and burn гэсэн ангилд орж ирсэн. Энэ маань юу гэсэн үг гэхээр юу зогсчихсон. Тэгэхээр энэс гадуур нөгөө скандрол тэгээд энэ дээр скандрол хийж байгаа. Яалтаа нөгөө сканд оруулаад чинь ECMO аппаратанд бол холбосон юм. For those who are not familiar, ECMO is this artificial heart and lung support machine. So what we do is we put them on the artificial heart and lung machine for a few days. If they don't recover their heart function based on the echo finding, what we'll do is if the patient wake up with good neurological recovery, we will then at the end of 1 week proceed on to implant the LVAD for the patient. ECMO heart and lung machine. Уушиг зүрхийг одоо үйл ажиллагааг ингээд нөгөө орлох тийм хиймэл машинд бол болгочихж байгаа. Тэгээд энэ машинд холбоод тэгээд ойролцоогоо хэдэн өдөр ингээд ажиглаад хэрвээ нөгөө мэдрэлийн талын үзүүлэлтүүд бүгдээрээс хэрэгжих юм бол дараагийн шатны хийж байгаа. So you can see that's why it's a very big range of ICU stays. Some patients come in electively for the operation. 4 days time they are ICU. Within 2 to 3 weeks they are hospital. For those who collapse our hospital, very sick patient, some of them even have to stay more than a month ICU before they eventually get discharged home. Өвчнүүдийн үйлчлэлээр их олон ялгаатай байдаг учраас одоо орон хоногийн үед бас ялгаатай байгаа. Өөрөө ингээд нөгөө сонголоор төлөвлөгөөтэйгээр ирж байгаа өвчнүүдийн орон хоногийн багтай саяхан шиг ингээд ухаад чунаад скандрол хийгээд ирж байгаа өвчнүүдээр нэлээд удаан хэмжлэгээрээр. So I think there's a movement now both in Singapore and I think US, Europe that we tend to do a lot of this crash and burn case in the past, but nowadays we tend to do it more semi-electively. There is a patient already class 3, class 4, recurrent admission that you fail all things. We tend to admit them earlier to do the operation rather waiting for them to collapse, because after they collapse, the post-op operation, post-op so-called recovery will just take a very long time. Тэгээ одоо бол энэ Азиас дээр Америк дээр ерөөдөө өвчнүүдийн ингээд нөгөө бүр зогсоод ингээд хүндрэхээс нь өмнө одоо ингээд нөгөө төлөвлөгөөтэйгээр одоо тухайн эмчилгээнүүдийг хийхийг бол нэлээд зорж эхэлж байгаа. Яг гэвэл нэгэнтээ ингээд нөгөө скандрол тэгээд ингээд зүрхэн зогсоод сэргсэн тохиолдолд нөгөө дараагийн сэрэх хугацаа нь бол нэлээд удаан байдаг. So in Singapore, our big problem is only 15.9% of our bed patient is transplanted. That is to say, majority, 85% of our patient is on long-term support. Тэгээд Сингапурын бодлоор нэг хэцүү болж болохоор ерөөсөө энэ девайсыг суулсан дараа 15% үндсэндээ трансплантац эмчилгээг хийлгэж чадсан байгаа. Бусад 85% маань болохоор нэлээд урт удаан хугацаанд одоо энэ эмчилгээг өөртөө хадгалах хэрэгтэй болж байгаа. The pump itself is very durable. So usually patients don't die because of the pump issue. The pump, usually they die because of other comorbidity. Like you can see here, of the few deaths that we have, most of them succumb to intracranial bleed or sepsis or cardioembolic stroke. Тэгээ энэ төхөөрөмж нь өөрөө бол нэлээд нөгөө удаан хугацаанд ажиллах чадвартай байгаа. Тэгээд өвчнүүд маань болохоор яг энэ төхөөрөмжтэй холбоотойгоор асуулт бол харьцангуй бага байдаг. Илүү нөгөө тавсарсан өвчнүүдийн бол бас асуудаг. Одоо тромбоэмболийн хүндрэлээр sepsis гэдэг юм уу эсвэл нөгөө тийм тархины тусаар өвчнүүд тийм үү байдлаар асуулт. So this is data from Singapore. Our survival rate 86.4%,
quite compatible with the international data. In fact, you can see our LVAD survival is better than those patients who go direct for heart transplant. Хөрөмжийн суулсан дараа нөгөө нас бараагүй хувь маань 86.4 буюу олон улсын хэмжээнд харьцуулахад дүүцгүйцтэй том үзүүлэлтээс Сингапур харин нөгөө шууд трансплантац хийлгэсэн хүчнүүдэд харьцуулахад одоо энэ хөрөмжийн суулгасны дараа нас баралтын хувь бол бага байсан. Reason for the poor outcome after transplant, I think is because compared to 20 years ago, 20 years ago we were getting very good donor, young 20 years old donor. Because of a road traffic accident, they donate their heart. But I think nowadays we hardly get this kind of donor. The typical donor now in Singapore is a 40-something, 50-something years old with high blood pressure, cholesterol, who suffer a stroke. So very hard to get a young, healthy heart nowadays. Тэгээд яг нөгөө зүрх шилжүүлэн суулсан дараа нөгөө үр дүндийн таамагтай бишээ байгаа гэхлээр 20 жилийн өмнө бол нэлээд олон нөгөө залуу одоо зүрх донорууд болж ирсэн. Одоо нөгөө ард замын осолд ороод залуу үедээ ингээд нөгөө нас бараа зүрхийг шилжүүлэн суулгах байлаа. Одоо болохоор дийлэнхтэй 40-50 настай тэгээд нөгөө артерийн даалгастай холестерол өндөртэй гэх мэтлэн хөгшин зүрх гэх юм уу хөгшин зүрх одоо өвчлөн байна нөгөө дахиад зүрх сарж ярьчихсан тийм их зүрхний тийм онц байх болов. So this is no, I'm not kidding. Sometimes we get called in the middle of the night to evaluate a potential donor. After we do a coronary angiogram for potential potential donor had worse off coronary artery disease than my potential recipient. Энэ бол яг үнэн гэж байна. Заримдаа ингэ нөгөө шүнний дөр дуудагддаг нэ одоо нөгөө донор байх боломжтой хүмүүс одоо ингэ шинжилдэг үзэг зүрхний шинжилгээ. Одоо ангиографи дээр хийхлээр бараг нөгөө зүрх хэрэгтэй байгаа хүнээсээ 7 дөр зүрхтэй хүн байждаг. So very remarkable result. You have seen how respiration respond to it. I've seen real time how they respond to it. So you can see from a 6-minute walk test of being able to do 200 meter plus, after operation, they now can do 500. So it's doubling of the walking distance. Үрдэн бол нэлээд сайн байгаа. Одоо процедурын өмнө 250 метр орчим алхажсэн хүн бол одоо процедурын дараагаар 540 метр хүртэл алхаж байгаа. Тэгэхээр энэ чинь нөгөө ачаал даа чадвар маань нөгөө бараг 2 дахин ингэж чадсан. And you can see this improvement start very early post-op. Энэ сайжрал маань болохоор одоо энэ процедурын дараа нэлээд эрт үедээ бол алидын үүсэл эхэлдэг. These are just some picture of real life heart failure patient, very advanced heart failure patient who are on the brink of death that in Singapore we implanted them. Тэгэхээр эдгээр маань болохоор нөгөө бодит өвчнүүд байгаа. Тэр ингээд нөгөө нас орохын даван дээр одоо нөгөө энэ процедурыг хийгээд эмчилгээ хийх гэсэн юм босоод. So currently I have now it's more than 30 of them with ongoing support. Some of them are working full time, some have went back to school, some are retiree and a few housewives. Тэгэхээр яг одоо өөрөө болохоор буцаараа өвчнийг одоо яг процедурт орсон хийж байгаа. 11 нь болохоор шууд нөгөө бүрэн цагаар ажилдаа буцаад орчихсон. 2 нь болохоор сургуультай игээд орсон. 7 нь яг хөтгөртэй гарчсан. 3 нь гэртээ байгаа хүүхдээ харж байгаа. The lady who had a dilated cardiomyopathy had the implant and she's doing very well. Now she is a happy grandmother. This is a gentleman who had very bad ischemic heart failure, ejection fraction 10%. Now we can see he traveled to a lot of places in the world for holiday, and he's driving a car. And the last one, this one is a young boy who came to us very sick, collapsed in front of us in the children's hospital. We had to resuscitate him and brought him back to heart center. After 1 week, had an implant, and this is him few years later. Just got his result. It's a national result exam. He scored very well. Тэр ихний эмэгтэй маань болохоор дэсцэн академийн бэтэлтэй нэлээд хүмүүс тэгээд энэ аппарат суулгасан дараагаар одоо их анзааралтай байгаа имээ гэдэг. Дараагийнх нь болохоор тэр хөгшин байгаа. Ишимик академийн бэтэлтэй EF баг 10-тай байсан. Тэгээд энэ хөрөмжийг суулгаад одоо машин барих чадвартай нэлээд олон зугаалгаар явчихдаг юм хөгшин болсон. Тэр цаатлын залуу болохоор нэлээд хүнд байдалд орж ирсэн, эмнэлэгт орж ирээд зүрх зогссон сканеруулт хийсэн.
төхөөрөмжийг суулгасан. Тэгээд нэлээд жилийн дараагаар одоо улсын шалгалтаа өгөөд оноогоо авчиж байгаа юм. Yeah, unfortunately, I can't show you a picture of them when they were very sick in ICU. Believe me, when they were in ICU, they were all on 2 to 3 inotrope, IVP, artificial heart and lung support, and some even on dialysis support. Тэгэхээр эдгээр маань өмнөх байдлыг хараад харуулж байгаа харамсалтай. Гэхдээ яг нөгөө секонд жолт бол маш хүнд байдалтай. 2-3 одоо инотропийн тасралтгүй дэмжлэгтэй дээрээс нөгөө нэг зүрхний аппарат, диализийн аппарат холбогдчихсан зэрэг мэтлэгээр их хүнд өвчнүүд байсан. And there's no way you can tell they are patient with artificial heart pump if you will encounter them in the public. You can see we encourage them to live a normal life. These are our patients taking our public transport, our train, our buses, all right. And this is a lady, very interesting case. She came from Vietnam. She's a Dutch lady working in Vietnam. She sort of like preferred to give birth in Singapore, so came to Singapore to a private hospital to give birth. 5 days after giving birth, she had a heart attack in the hotel. Resuscitated in the hotel by her husband, who knows CPR, brought to a hospital, survived through the thing and was kept in ICU for quite a number of days. And after implanting the device, she took a plane back to her country, Netherlands, and doing very well now. Тэгээ ерөнхийдөө энэ төхөөрөмжийг суулгасан хүчнүүдтэй одоо та бүхэн ингээд улсын газар дайрсан бол энэ хүн тийм аппараттай дэрэгдэг бол бараг хийж мэдхээр болсон байна. Тэгээ ер нь бол хүчнүүдтэй ингээд нөгөө энгийн хүмүүс шиг амьдрахыг бол зөвлөдөг бол нийтийн дээврээр яваад метрогоор яваад хэсгээрээ энэ наадлын энэ Европын хөтөлбөр болохоор нэлээд сонирхолтой тохиолдол байгаа. Нидерландаас ирсэн. Заашгүй Сингапурд очиж нөгөө төрнө гэж байгаа. Сингапурд ирээд төрсөн. Тэгээ зүрхсний дараа 5 хоногийн дараа очиж дуудалтаа зүрхний шигдээс өгөөд зүрх зогссон байгаа. Нөхөр нь нөгөө нэг хэсэг амьдралт хийгээд энэ дээр ирсэн. Энэ дээрээс дараагаар одоо энэ сайн төхөөрөмжийг суулгаад тэгээ би энэ байдлаар цуглуулж буцаад руу явж байгаа. So you can see they've all put their battery in haversack or some form of bag. There's no way you can tell they are carrying the thing. And these are all pictures of them, having holiday in Cambodia, Korea, all enjoying life. In fact, more than 40% of patients has traveled overseas on airplane with the device. Тэгээ ерөнхийдөө нөгөө материал болохоор ингээд нөгөө зүгэндээ хийгээд явждаг өөрөвчтэй ч юм уу нэг жижиг зүгэндээ ч юм уу ер нь хүмүүс бол хараад энэ хүн ийм материал үзэж явж байгаа гэдэг бол мэдэхгүй. Тэгээ дийлэг өвчнүүд маань болохоор одоо 43% гэж ярьж байна. Одоо энэ нөгөө төхөөрөмжтэйгөө ингээд нөгөө их аюултай байсан байгаа. Тэгээ Камбодиа, Сономс хэмжлэгээрээ ингээд аюулаа явж байна. But of course, there will be complication, right? So the complication will be bleeding and infection. Тэгээд мэдээж хүндрэлүүд бол гарч ирдэг байгаа. Гэхдээ дийлэх нь болохоор одоо нөгөө цусаалт юм уу эсвэл халдвар үүсэх бод хүндрэлүүд байна. But fortunately, most of this complication can be managed. Тэгээд болохоор энэ дийлэх нөгөө хүндрэлүүдийг бол ингээд эргээгээд эвлэх боломжтой. As I mentioned previously earlier, compared to American, the European and ourselves, because of our low transplant rate, we end up supporting them for many years. So a lot of this complication that we see, the American actually don't see it. So we had a problem when we asked help from the company itself, which is a US company. What do they do in USA? They say they don't see this kind of problem. So in fact, they pose a question back. You manage a patient and feedback to me how you manage a patient. Тэгэхээр нөгөө Америк, Европтой харьцуулахад одоо энэ нөгөө Азда нөгөө трансплантац хийх хувь нь бага байгаа учраас одоо яг энэ төхөөрөмжтэй нөгөө амьдрах хугацаа бол нэлээд урт байгаа. Тэгэхээр энэ нөгөө илэрч байгаа хүндрэлүүдийн хувьд бол бас арай илүү багтамжтай байгаа. Тэгэхээр эргээ компаниас одоо бид нарт ийм хүндрэл гарлаа энийг яаж одоо менеж хийх вэ, эмчлэх вэ гэдэг бид нар бол надад чинь мэдэхгүй байна. Та нар надад эмчилж бид нар буцаад яаж эмчлэх хийдэрээ гэдэг. So it has been a very steep learning curve over the last few years, but fortunately we are now more used to managing it. In fact, the first year when we started this thing, giving me a lot of sleepless nights that account for now all my white hair coming out. Тэгэхээр анх хийж эхэлж байхдаа эдгээр хүндрэлүүд бол нэлээд хэцүү байсан. Одоо бол харьцангуй ингээд нөгөө менеж хийгээ сурчсан. Тэгэхээр яг анх хийж эхэлж байхдаа нэлээд одоо хүндрэлүүд гараад мөнхийн цагаан уснуудын дийлэх хэрэг гарч ирсэн. So one big problem in Singapore is, as you know, for those who are not familiar, Singapore is very hot and humid. Because it is so humid, we are always afraid
the drive line that come in the body. Thus, this is a potential area for infection. But fortunately for us, most of our infection can be treated with a course of antibiotic and proper dressing. Мэдээж нөгөө Сингапур маань их халуун нөгөө чиглэг байдаг. Тийм учраас ер нь бол нөгөө энэ яг тэр буурс гарч иж байгаа шархны халдвар үүсэх эрсдэл бол бас нэлээд өндөр байгаа. Гэхдээ азар нөгөө нэг антибиотикийн эмчилгээгээр болон энэ нөгөө буултыг их зөв хийснээр энэс бол өөрсдөө сэргийлэх болон эмчлэх юм боломжтой байна. So far, fortunately, we have not need to change the whole system because of infection. Тэгэхээр яг энэ нөгөө халдварын шалтгаанаар одоо энэ бүхэл буурсыг бол солих зайлшгүй шаардлага болсон. The other very feared complication that everybody fear is this complicated pump thrombosis that you definitely need to do a pump change. Right? So you can see these are pictures showing you when we explant a few patients the pump, you can see blood clot forming inside. Тэгээ бас нэг хэцүү хүндрэл маань болохоор яг нөгөө памп гэж шахуургын хэсгийн нөгөө тромб байгаа. Энэ тохиолдолд болохоор зайлшгүй тэр нөгөө шахуургыг бол солих шаардлагатай болдог. Тэр зурган дээр одоо нөгөө нэг шахуургын гараад байсан дараа тэр доктор тромб байгаа харагдсан. In certain patients, if you catch them early stage, a trial of thrombolytics may be able to dissolve all this clot and you can prevent a pump change. Тэгээ хэрвээ энэ хүндрэлийг одоо азар эрт илрүүлж чадах юм бол тромболитик эмчилгээг бас туршиж үзэж болж байгаа. Тэр тохиолдолд одоо зарим тохиолдолд энэ тромб маань хайлаад энэ пампыг солих шаардлагагүй байдаг. So other complication is that what we call a lead fracture. You can see here where it's fractured off. When we go in, the whole thing is fractured, and this is because of the initial so-called design. There was a weakness in this part of the pump, so the company has corrected that. So that's no longer an issue now. And the other big problem we always have is after the pump is implanted patient, every single patient, whether they're young or old, male, female, regardless of the race, all put on a lot of weight. Тэгэхээр дараагийн өдрөл электродны хугарал байгаа. Тэгэхээр энэ маань болохоор яг нөгөө памп одоо энэ төхөөрөмжний анхны дээр хийгдсэн загвартай нь бол холбоотой байсан. Тэгэхээр энийг үйлдвэрлэгч компани нь болохоор энэ электродны хугарлаас өрсөн зэрэг зорилгоор энэ нөгөө шинжлэх загварчсан байгаа. Тэрнээс үүсвэр энэ электрод хугарах эрсдэл бол нэлээд буурсан. Дараагийн бас нэг гол хүндрэл болохоор одоо энэ девайс энэ төхөөрөмжийг суулгасан дараагаар эрэгтэй эмэгтэй залуу хөгшин бүгдээрээ маш хэмжээний нөгөө нэг жин нэмэх хандлагатай байгаа. Reason why they gain weight is because before the operation, because of heart failure, there's no appetite, either liver congestion, cardiac cachexia. After the operation, they feel so well. The class 1, their appetite come back and eat a lot, So we now make it mandatory. They must all come back for cardiac rehab to maintain their weight. It's good to gain a bit of weight, but we don't want, this to happen. This is a patient who gained 20 kg after the operation. Because what happened is the patient grow in size, but the pump will not grow in size, so it exert tension on the pump and it snap the thing. Тэгээд энэ биеийг бол нэмэгдэхийг бол юу болох вэ? Яг л нөгөө зүрхний дутагдaltaй бол ингээд нөгөө илэгний зогсогчтой холбоотой нөгөө аппетит байхгүй, хоолны дуршил байхгүй. Харин ингээд нөгөө биеийн байдал гайгүй болоод нөгөө класс нёртор нэгдүгээр зэрэгтэй ороод ирэхээр хүний нөгөө хоолны дуршил маш их нэмэгдээд айгүй их идэг хандлагатай болоод эхэлдэг. Тэгэхээр ингэж их жин нэмсний гол эрсдэл нь юу юм бэ гэхээр одоо энэ хоёрдугаар тохиолдолд 20 кг жин нэмсэн гэж хэллээ. Хүний биеийн нөгөө талбай маань томроод байгаа гэж нөгөө аппарат маань тэрийг дагаад ингэж нөгөө сунж өрөхгүй. Тийм учраас одоо тэр дээр ингээд нөгөө холбоос тасах тэр эрсдлүүд гарч ирсэн байна. Тэгэхээр бүх өвчнүүдийг одоо зүрхний нөгөө реабилитац эмчилгээнд авчирч одоо биеийн жинхэнэ нөгөө барих тэр үйлчлэг хийж байгаа. So far we've been fortunate, even with all this leg fracture, most of them were able to get into hospital fast and operate on it fast to get a pump change. Тэгэхээр азар одоо эдгээр өвчнүүд маань энэ электрод гэмтсэн хугарсан бүх тохиолдлууд дээр эдгээр маш яралтай хандаж байсан байгаа. Тэгээд энийг нь болохоор яралтай суулж чадсан. Our only case that we have where the patient had a pump pocket infection, there was abscess formation around the pump itself. Alright, so unfortunately this lady, eventually we had problem closing off the skin. We had to get a plastic surgeon to come in and put a momentum flap around it so that before we can close up the whole thing.
Тэгээд нэг тохиолдолд энэ нөгөө пампны орчим одоо нөгөө абсцесс үүсэх тохиолдол байгаа. Тэгээд энийг болохоор эмгэгтэй хүн байгаа. Тэгээд энийг нэгээд эмчилгэд бол бас нэлээд хүндрэлтэй байсан. Тэгээд бүр нөгөө гоосах эмчилгээг дууд ятчих жиж энэ арсыг хааж ирсэн. So these are the cases that are what I call nightmare cases, you know, which we don't see that commonly, really, because the management for this group patient is really, there's no guideline for it. All right. When we discuss with our counterpart on the American side, everybody's doing different things. All right. When you ask the opinion, what would you have done? Most of the time, you will get a comment, "Good luck, brother, and let me know the result." Тэгээд маань болохоор их нөгөө ховор тохиолддог ёстой нөгөө хат дарсан зүйлүүд маань байсан. Тэгээд Америк руу нэр уцтаад нөгөө коллегуудаас асуухлаар хэвчлэн за амжилт хүсье надад тэгээ яаснараа хэлээрэй гэдэг тийм хариу авдаг. Another interesting case where a patient, after we put in the LVAD, this patient started developing severe AR. So what we did was instead of opening up the patient to, which is another major surgery to do aortic valve closure, what we did was we actually did a TAVI, the femoral approach to put in a stent. But unfortunately, what happened in this very interesting case, the TAVI stent got sucked all the way from aortic valve into the LV by the pump, and we had to do emergency operation to go and fish out the TAVI stent. And after that, we had to close out aortic valve. But this case was actually presented at the European Society last year, and it was written out as a publication. Хөрөмжийг бол суулгасан. Тэгээд энэ өвчтөнд бол нэлээд хүн дэлбэрийн нөгөө аортын регуляктаз үүссэн байгаа. Тэгээд энэ болохоор нөгөө феморалаар стенттэй аортын хавхлыг бол суулгасан. Гэтэл нөгөө памп маань нөгөө хавхлаа зам тэр чихэн ховс ороод одоо бүр ингэ нөгөө ховд руу памп руу сорчихсан байгаа. Тэгээд нөгөө хагалгаа хийх заашгүй шаардлагатай болсон. But surprisingly, this patient over the years has 7 major cardiac surgery. He is now happy man with a heart. We a new heart. Энэ өвчтөн болохоор ер нь бол 7 удаа нээлттэй зүрхний бясалбар хийлсэн юм өвчтөн. Тэгээ сүүлдээ анзаад нөгөө нэг зүрхний трансплантац эмчилгээ хийгдээд удаа юм гэж байна. So despite all the complications that I show you, why are we still doing this high risk operation? Why are we still, spending so much money and resources? Их өндөр эрсдлүүдтэй тийм эмчилгээний яагаад бид нар одоо хүртэл ингэж хийгээд их хэмжээний хүн дээр дараад байна вэ? Reason is because this is probably the only therapy in heart failure where you can make a class 4 patient who is bed bound, wheelchair bound, able to go back to function like a normal person. Яг үгээр энэ маань одоо баг 4-р зэргийн одоо Европоор 4-р зэрэгтэй байгаа орноос ерөөсөө үдис чадахгүй байгаа өвчтнийг одоо босгоод 1-2 зэрэглээ оруулаад ингээ хэвийн амьдралд оруулах бараг цорын ганц эмчилгээ байна. Despite all the complication, most of the patient we can manage the complication, and even those who go for a pump change, they do survive. Тэгээд дийлэнх нөгөө хүндрэл одоо энэ гарч иж байгаа хүндрэлүүд өгөөл бид нар ингээ менеж хийгээд эмчилчих боломжтой байгаад байгаа. Тэгээд дээрэс нь одоо нөгөө энэ памп биднийг бол суулгах шаардлагатай сойсон ч гэсэн одоо өвчтөд маань ингээ нөгөө нас амьдрсаар. So currently the VAC community in the world, we are looking at basically doing the older patient destination therapy, because this group we know there's no chance of getting heart transplant in this group of patient. And now there's also ongoing trial looking at, beside class 4 patient, should we be doing also the class 3 patient? Will they benefit from it? Do we have to wait to stage 4? So there's ongoing trial looking at class 3 patient as well. So одоо яг энэ нөгөө ээдэг энэ хөрөмжийн одоо тэр ассоциацаас юу гэж зорж байгаа гэхээр destination therapy буюу одоо их хөгшин трансплантац хийх боломжгүй байгаа өвчнөөр энэ эмчилгээг хийхийг бол зорж ажиллаж байгаа. Дээрээс нь одоо зөвхөн нөгөө 4-р зэрэглэлийн зорилттой улсууд дээр биш, бас 3-р класс 3-т байгаа өвчнүүдэд энийг хэрэглүүл ер нь ямар шиг үр дүнтэй байна вэ гэсэн ийм судалгааг бол одоо хийж байгаа.
So it's impossible for me to today to go through all the devices. So in this slide, I will just summarize some of the devices which currently not approved yet. They don't have very strong clinical data, but are being evaluated for the use in heart failure. Бүх нөгөө нэг имплементыг ярилцсан хуудсан энэ слайднаар болохоор ерөнхийдөө нөгөө яг клиник дээр ингээд өдөр болгон хэрэглэх зөвшөөрлөө аваагүй байгаа гэсэн ингээд нөгөө судлагдж байгаа тэр төхөөрөмжүүд байна. Mitral resuscitation, what we call functional mitral resuscitation, may be a big problem with some patients. Because of dilated heart, what happens is the annulus of the heart gets stretched, and because of that, the leaflet cannot coact properly, they get severe MR. Материалны хүн дэлбэрийн регулятад төвсөн байгаа дэлгэт зүрх маань ингээд ялтаас одоо тэлэгдээд ирэхлээр нөгөө ахлах маань бол хаагдаж чадах байлаа ингээд хүн дэлбэрийн нөгөө регулятад зүйл үүсчихэлдэг. So the problem with MR in heart failure patient, mitral regurgitation, is the surgeon usually will not go in and operate because the data is not convincing that it will improve survival. Бол хүндэслэл юу вэ гэхээр одоо зүрх нь ингээд хэлэгдчихсэн тэгээ хүн дэлбэрийн материалны регулятад тохиолдолд нийлэг тохиолдолд ер нь бол энэ мэслийн хэвцрүүл энэ хүнд хаалгааг бол хийхгүй. Яг тэгэхээр одоо нөгөө нэг өдөр томжууд болохоор энэ өвчтөн маань энэ мэслийн эмчилгээнээс одоо өөр нэгэн ачаал хөвгөлтэй байна гэдэг бол бүрэн баталж чадахгүй бол учраас нийлэг өвчтөн маань хаалгаа хийхгүй. So in Singapore, the only time, most of the time, my surgeon will go in and fix the MR is if they are going in to do a bypass. Just to ask them to go in and do a mitral valve fixation, most of them will say the risk is too high because these are very sick group of patients. Сингапурт жишээлхэн бол хирургийнхан бол одоо bypass хаалгаа хийхдээ гэх юм уу хийх үедээ одоо энэ материал хавтлагыг давхар засдаг юм уу тийм зорилгоор орно гэсэн чинь зөвхөн энэ материалны регулятацийн засах зорилгоор ер нь бол хаалгыг дангаар хийдэггүй. Яг тэгэхээр эдгээр өвчтөн байна. Их хүнд тэгээд хаалганы эрсдэл бол маш өндөр байна. So that's why interventional cardiologists came up with the idea of using a clip to clip the mitral valve, so they create what we call, so you can see the two sides are forcefully being clipped by this thing, so you can create a double orifice kind of mitral valve opening to reduce the amount of mitral regurgitation. Тэгэхээр энэ тохиолдолд одоо нөгөө интервеншнл кардиологууд маань юу гэдэг вэ гэхээр нөгөө хавхлаа гэдэг нөгөө хавцчихдаг байна. Тэгэхээр одоо нөгөө хавхлан дээр ийм хоёр нээлттэй талбай үүсээд харьцангуй нөгөө талбай маань жижигэрч эхэлж байна. Another method that they do is, this is a mitral valve, you know, the anterior and posterior leaflet. What they do is the coronary sinus runs, you know, close to it. What they do is they put a restrainer kind of a wire into the device, into the coronary sinus, and hoping that will then sort of tighten up the annulus to reduce the amount of mitral regurgitation. Бас нэг хэдэг зүйл байна болохоор одоо яг нөгөө эрдмийн синус гэдэг материал хавтлагтайгаа баг ингээд зэрэгцэл байждаг учраас одоо тэр коронарын синус руу одоо ингээд нөгөө төхөөрөмжийг суулгаад тэгээд өнцгөө нөгөө гадна талаас нь ингээд нөгөө хавтлагаа шахаад тэр нөгөө нээлттэй талбайгаа багасгах болов гэсэн бас нэг юм. Problem with all this technique is there's still no hard clinical endpoint. Most of the studies are done in patient, small study, and the clinical endpoint are not hard clinical endpoint like death and readmission. So that's why the FDA have not approved its use in US yet for heart failure patients. There are ongoing trial, but it will take a few more years before result will be out. Тэгээд бол эдгээрт бол асуудлууд нь болохоор ерөнхийдөө бол тийм эмгэлзэн онцтой нотлохонууд бол одоо юм байдлаар байхгүй байна. Асуултанд яаж нөлөөлж эмгэлт эргэлтэнд яаж нөлөөлж гэх тийм учраас одоо нөгөө Америк FDA Америкт эдгээрийг зүрхний дутагдaltaй өсөлт хэрэглэхийг одоо юм байдлаар батлаагүй байгаа. Тэгэхээр том хэмжээний судалгаанууд бол одоо хийгдэж байгаа. Тэгээд эдгээрээс хариу гартлаа шүү бас нэлээд жижиг. My personal experience with patients with severe heart failure, when we try all these things in Singapore, the experience has not been that great. Миний туршлагаас харахад бол одоо Сингапурт зүрхний хүндэт дутагдaltaй өсөлт эдгээрийг хэрэглээд үзсэн. Тэгээд үр дүн бол нэг сайн бол байна. I think the reason is because if you think of it, the mitral regurgitation is a consequence of the heart failure. You are only treating the consequence of heart failure, but underlying problem of poor heart function is still not resolved. That's why I don't think, I personally think it probably will not work.
Тэгээд энэ яг өгөхлөөр одоо бид тэгэхээр яг зүрхний дутагдлаас шалтгаантайгаар үүссэн одоо зөвхөн тэр нөгөө шин тэмдгийч юм уу тийм л эмчилгээ бол энд хийж байгаа. Гэтэл яг үндсэн нөгөө зүрхнийхээ дутагдлыг одоо эдгээр маань бол эмчлэхгүй. Тиймээс магадгүй энэ бол хэзээс тийм сайн үгүй гэж магадгүй. Another device that's currently being investigated and maybe something we may hear in the future is this what we call parachute device. Тэгээд ирээдүйд магадгүй сонсч магадгүй зэрэг бас нэг одоо дурсалтай хэсэнд явж байгаа зүйл болохоор энэ нөгөө парашют гэж ярьж байгаа. So what it does is for ischemic heart failure patient with a previous AMI causing a big infarct, especially apex, when apex become akinetic and become aneurysm. Энийг болохоор хэвчлэн одоо ялангуяа нөгөө зүрхний инфаркт өгчсэн. Тэгээд тэр маань болохоор энэ нөгөө зүрхний орой хамарч нэлээд том талбайг хамарчсан. Орой эсгээр ингээд аневризм бид нар үүсчихсэн байгаад бол хэрэглэж байгаа. The interventional cardiologist can actually put this device in so that you exclude the aneurysm part from the rest of the functioning heart. Тэгээд энэ нөгөө парашютыг зүрхнийхээ оройроо суулгаснараа одоо яг нөгөө ажиллагаагүй бус хэсгийг одоо зүрхний ажиллагаатай байгаа бус хэсгээс нэг нөгөө салгачж байгаа. But again, the study has been small. We need bigger study to see whether does it work in the long term. Тэгээд энийг судалсан судалгаанууд маань бол харьцангуй тийм жижиг хэмжээний судалгаанууд байгаа учраас ирээдүйдээ одоо нөгөө том хэмжээтэй судалгаануудын үр дүнгуудыг бол гаргах сонирхолтой шаардлагатай. And the last device that I want to introduce is this small sensor, that's implanted in the pulmonary artery, and what it does is it transmits a wireless transmission to a computer system where every patient pulmonary artery, pressure is being monitored continuously. Сүүлийн ярих систем маань болохоор энэ жижигхэн хэмжээний төхөөрөмж байгаа. Энийг бол уушны артерт байлуулаад энэ нөгөө вирус буюу утасгүй хэлбэрээр одоо уушны артерт дарлах мэдээлж байна. So this has been approved by FDA, and there's clinical trial, the Champion heart failure trial, which show with this device, because of the early detection of the rise in the pulmonary artery, the cardiologist and the heart failure nurse can intervene earlier to increase the medication for patient. It has resulted in overall reduction in hospitalization for heart failure by 37% in the trial. Энэ үйлчлэл нь Америк FDA бол хэрэглэгийг зөвшөөрчихсөн байж байгаа. Тэгээд ерөнхий судалгаан дээр харахад бол энэ уушны артерийн даралтыг эрт үед нь бол нөгөө зүрхний эмчнэр бол зүрхний дутагдaltaй сөрөглөснөр бол илрүүлж эмийнхээ эмчилгээ эднэрт эднэрт өөрсдүүдийг оруулах тийм боломжийг бол олгож байгаа. Тэгээд ингэснээр бол эднэрт иргэн ихтэй 37% буурсан. So this is something, the next toy that I'm keen to bring into heart center. Тэгэхээр энэ бол миний одоо зүрхнийхээ төвийн шинээр оруулах цагаан дараагийн төлөвлөгөө. All right, with that, I end my talk and open for question. Намайг асуулт байвал хариулах. Сонирхолтой лекц итгэл тавьсан баярлалаа. Тэгээд над нэг бас сонирхож байгаа хэдэн асуулт байна. Нэгдүгээр терапи гэдэг маань одоо яг өөрний биш ажилтгийн болов хугацаатай одоо 7 хоноод эргээд орж явах тийм хугацаа байна уу? The time to repeat aquapheresis will depend on the patient. There are some patients, aquapheresis, after they have once, they never had it again. Because what aquapheresis does is, sometimes by withdrawing the extra fluid and the salt from the body will then readjust itself and become responsive to diuretic again. So majority of my patients do not need repeat aquapheresis, but I have a few patients in fact a few VIP patients who need repeat aquapheresis therapy. So the decision, how long do they need it? 2 weeks, 3 weeks, 1 month, depend on their symptom. Ер нь бол дийлэх тохиолдолд одоо яг aquapheresis нэг удаа хийсэн дараагаар нөгөө биеэ ингээд цэвэршүүлээд ирэхлээр нөгөө бие махбод маань диурээс имлэхэнд эргээд нөгөө мэдрэг болоод эхэлдэг гэнэ. Тэгээд ер нь бол бараг давтаж нэг хэрэглээд шаардлага бол гарч ирдэггүй. Цөөн нэг хэдэн улсууд дээр
VIP уулздаг жилдээ 2-3 удаа хэрэгсэн тохиолдол байгаа. Тэгээ ерөнхийдөө бол хүнийхээ биеийн байдлаас хамаарна гэж. Энэний өртгөн ямар байдаг болоо? I'm not sure how much they'll market in different countries, but in Singapore, the machine itself is not expensive. The setup in the machine is only 45,000 Singapore dollar. What is expensive is the catheter and the set. Катетрийн хэдэн хугацаа сольж байгаа? Хүн болгон сольж. So the circuit is set. Төслөөр ахуулах гэдэг шүү. It's about $1,000 plus. Тэгэхээр яг төхөөрөмжийн хувьд бол өөрөө гайвуудыг 45,000 Сингапур доллар хавцаа байдаг. Зөвхөн яг нэг хүн зориулсан тэр сет нь өөр үнэтэй. Тэр нь ойролцоогоор Сингапур $1,000 орчим байдаг. They probably will market different price in the country. Usually they come to Singapore, they know we are a rich country, they jack up the price for us. Тэгээ мэдээж нөгөө улс орнууд дээр өөр байгаа. Тэгээ ер нь ямар ч юм Сингапур руу ирэхлээр бид нарыг баян гэж мэддэг учраас хамгийн өмнөх хүнийг амар өндөр тавьчихдаг. And the aquapheresis, the circuit can go on for as long as 72 hours, as long as it doesn't clog. Тэгээ яг нөгөө энэ нэг хүн ингээ холбоо тавьчихад бүлэл үүсэхгүй байх юм бол бараг 72 цаг хүртэл энэ маань ингээд нэг хүн дээр ажиллаад байх боломжтой байдаг. Наадны бие тохиолдол 42 настай перипатум кардиомиопатитэй эмэгтэй. Одоо үе пароксизм гэдэг хэм алдагддаг. Өөрөө бол гадагшаа эмчилгээ сонирхож байгаа юм. Энэ эмэгтэй та илүү ямар эмчилгээг зөвлөх үү? Зүүн ховлыг дэмжих эмчилгээ тавьчвал Монголдо ирээд тэрийг одоо хянаж байх, одоо грант гэдэг юм хугацаа тийм юм байж болно. Okay, interesting. Actually, I have some interest peripartum cardiomyopathy as well. I have actually looked at the series of cardiomyopathy patients in Singapore, and just to share with you our experience with pericardial cardiomyopathy. In Singapore, the pericardial cardiomyopathy that we have do very well. They all, almost like 90% of them have full recovery after 6 months after delivery, after a course of medication. So none of my peripartum cardiomyopathy patients remain in class 3 or class 4. The only 1 or 2 peripartum patients that I have that does not go back to normal heart function also remain in class 1 or class 2. Юу яаж яг peripartum cardiomyopathyтэй өвчин одоо Сингапурт байгаа. Яг миний туршлагаас ингээ харахад бол дийлэх нь яг эмийн эмчилгээгээр бол нэлээд сайн эмчилгээдэд явждаг. Ер нь бол дийлэхнийх нь бараг тийм 80 бараг 80% 80-аас дээш хувь нь болохоор одоо эмийн эмчилгээгээр зүрхний үйл ажиллагаа бараг иргэд сэргдэг. Тэгээд нөгөө 1-2 дугаар ангилалд явж идэг гэнэ. Цөөн 1-2 хон өвчтөн одоо 3-4 дугаар ангилд ордог. Зүрхний үйл ажиллагаа маань иргэд сэргдэггүй ч гэсэн нөгөө зөвөр багтай харьцангуй сайн ингээ эмчилгээ явуулдаг. Ер нь бол бараг дийлэх нь одоо эмийн эмчилгээгээр маш сайн менеж хийгдэж болдог гэнэ peripartum cardiomyopathy. So what I will do is first optimize the medicine for the patient, followed by if the ejection fraction is still poor, consider, because a young patient, an ICD, or if the QRS is blocked on the ECG, a CRT. Тэгэхээр хамгийн нэгдүгürt миний хувьд хийх зүйл бол яг нөгөө эмийнхээ эмчилгээг маш оптималны хэмжээнд хүргэн. Тэгээд хэрэв үнэхээр EF маань ингээд нөгөө дийжлэхгүй байгаа тохиолдолд ICD юм уу? Хэрэв QRS маань өргөн байгаа тохиолдолд CRT хийх тэр эмчилгээ. If this patient is, let's say, doesn't respond, let's say she's married in Singapore, she doesn't respond to all these things, then she'll be considered for a VET only as a last resort. VET should always be the last resort for patient. Тэгээд Сингапурт энэ бүх эмчилгээнүүдийг хийгээд ерөөсөө огт үр дүн гарахгүй болох юм бол хамгийн сүүлийн сонголт маань одоо энэ нөгөө assist device-ийг суулгах эмчилгээ болно. Тэгэхээр яг энэ нөгөө зүрх дэмжих энэ төхөөрөмжийг суулгах эмчилгээ маань бол ерөнхийдөө бас хамгийн сүүлийн сонголт байдлаар л явдаг.
So I'll definitely make sure she's on ACE inhibitor, beta blocker, and if the EF is very poor, less than 35%, spironolactone as well. And if she has a lot of symptoms of heart failure, I would also give her regular diuretic on a daily basis. Тэгээд энэ өвчний хөдөлгөөр миний хөдөл хамгийн түрүүнд Азийн инhibtor beta blocker зайлшгүй оптимал хэмжээгээр авагдсан байх хэрэгтэй байна. Тэгээд хэрвээ EF 35-аас доош байгаа тохиолдолд нөгөө spironolactone, verspironic эмчилгээнд нэмнэ. Тэгээд хэрвээ үнэхээр энэ зүрхний дутагдлаар ихтэй тохиолдолд нөгөө diuretic эмчилгээг өдөр болгон хийх тонгоо хараар амна. Лекцээс нэг зүйлийг бас тодруулж асуусан юм. Энэ зүрхний хувцсыг эмчилдэг эмчнэр зүгээр нөгөө бүр нарийн мэрэгсэн одоо энэ интервеншнл эмчнэр хоорондын харьцаа Сингапурт ямар үед жаагаа вэ? Тэр одоо ямар хоорондын харьцаа ямар үед хамгийн зөвхөнтэй аваа. Танах одоо хэрэгжүүлээд нэлээд удаан явчихсан байгаа учраас энэ тал дээр нэлээд туршлага байгаа гэж бодож байна. Эмнэлгийн нөхцөлтөө байсан. Бүр улсын Сингапурын хэмжээнд одоо манай тэгэхэд одоо яг тэр талаар нэгсэн юм байна. A lot of interventional cardiologists. I am the only heart failure consultant in my hospital for the last 5 years. Until recently, I had somebody who come back and help me. Alright. So heart failure, you understand, as a subdiscipline started much later. Echo and intervention started very early, for 20, 30 years, they're very established. Heart failure is a new movement. So in my setting, the heart failure consultant is not enough. We realize that. So now we are actively recruiting and expanding the field of heart failure consultant. I think how much intervention doctor and how much heart failure doctor you have in the hospital is not a fixed number because it depends on the kind of cases you see. All right. Example, the hospital that I work in Australia for my training, we have more heart failure doctor than intervention doctor. Because our hospital is a heart failure referral center. We receive cases from all over Australia for considered VAD and transplant. So it really depends on workload. But if your hospital is a province hospital, that you mainly need to do more intervention, but heart failure, you probably will just need probably a few will do. Because a lot of these things that I'm just telling you, the devices, they cannot be done in the province level. They have to be done in the national center level. Just like in Singapore, I give an example. The center that I'm in, National Heart Center Singapore, is the only transplant and VAD center in Singapore. So all the other cardiologists in Singapore, if they need all this high-end heart failure stuff, they will refer to me. And it's better to do it that way because it's a very high-end procedure. You don't want to do it in every single hospital, then the experience of everybody is very limited. You want to do it maybe just in place like Shastin, your National Heart Center, where next time the group of doctors will become very good in that condition. Тухайн эмнэлгийн нөгөө нэг ерөнхий ачаал яг ямар өвчнүүд илүүтэй үлдсэн үдирдгээс хамаарат одоо эмчнэрийнхээ харьцааг ямар болох уу гэдэг нь илүү оновчтой шийдлүүд болно. Ерөнхийдөө эдний эмнэлэг дээр болохоор энэ эмчилгэлээр ганцаархнаа одоо яг зүрхний дутагдлын эмч гэдгээрээ явдаг. Тэгээд яг ингээд нөгөө ирж байгаа өвчнүүдийг эдгээр ингээд харьцааг энэ дээр бодглохлоор энэ бол ганцаар бол ягаас хүч хүрэхгүй байгаа. Тиймээс эмнэлэг дээр бол нэлээд олон тооны залуу эмчнэрийг аваад энэ зүрхний дутагдлын чиглэлээр мэрэгшүүлж эхэлж байгаа гэдэг. Тэгээд яг энэ сая яригдж байгаа эдгээр эмчилгээнүүд мань болохоор нэлээд нөгөө төгсгөлийн шатнд ягдаг нэлээд энэ нөгөө хүн процедурууд учраас энийг бол ингээд эмнэлэг болгон дээр ингээд харааж хийгээд байх тийм сонирхол байхгүй нэг эмнэлэг дээр төлөвлөрүүлээд тэгээд тэр эмнэлгийнхаа туршлагыг нь улам ингээд сайжруулах. Тэгэхгүй болохоор ингээд олон газар цөөхөн зөвхөн хийгээд тахлаар эмнэлэг болгон маань ерөөсөө эндээ нөгөө туршлагаж чадахгүй. Тэгэхээр нөгөө эмчилгээгээ бас сайн үзүүлж чадахгүй юм хөө байдалтай. Тэгэхээр яг Сингапурын эдний эмнэлгээ болохоор бүх одоо яг энэ эмчилгээнүүд шаардлагатай өвчнүүдийг одоо энэ хүн рүү Сингапур даяараа ингээд нөгөө реферал хийгээд явуулж идэг. Тэгээд эдгээр эмчилгээнүүдийг хийсэн улсууд бүгдээрээ энэ дээр хянаа явуулдаг юм хөө байдалтай байна. Тэгэхээр яг ямар процедур илүү хийж гэнүүдээс хамаарат интервеншн байх хэрэгтэй
зүрхний клеймч байх хэрэгтэй юм. Хин хэд байх хэрэгтэй гэдэг бол яг нөхцөл байдалтай харуулах хэрэгтэй. To add to just on my answer, I would like to emphasize that I think what is important, I mean personal opinion, what is important I think is for the province hospital to be very well versed in patient education, work with a group of nurses at province level, good in patient education and very good at managing the medical part, medication. If the patient need an ICD, surgery, anything, then you should be also very well versed when to refer the patient to the city hospital. Because we also don't want a situation where, which I see in Singapore as well, that patients are referred too late. Because once the patient start having cardiorenal syndrome, kidney starting to fail, liver get congested and have irreversible liver cirrhosis, at that time when refer too late, even we have all the available option for the patient, but because the patient is so sick, all these options become not an option for the patient. So I think province is important, lifestyle changes, education, medication, and know all the indication when to refer early. За миний бас хувийн нэг зөвлөгөө байна. Тэгэхээр миний хувьд бол одоо яг дүүргийн аймгийн эмнэлгүүд гэдэг юм уу, энэ эмнэлгүүд маань одоо яг энэ гол чиглүүлэх анхаарлаа болохоор одоо яг нөгөө өвчтний сургалт гэж яриад байгаа шүү дээ. Яг тэр өвчтний сургахаа тэгээд эмийн эмчилгээг хамгийн оптималны төвшөнд одоо нөгөө хийх аргачлал дээр маш тийм нөгөө сайн эзэмших хэрэгтэй. Дээрээс нь одоо яг хизээ энэ өвчтнийг одоо төвийн эмнэлэг рүү одоо нөгөө саяын процедуруудад шилжүүлэх хэрэгтэй гэдэг энэ заалтуудыг бас маш сайн мэдж явах хэрэгтэй. Тэгэхээр өвчтөн маань ер нь дүүргийнхаа эмнэлгүүд, аймгийн эмнэлгүүдээр тэр бүх сургалтаа авна, яг оптималны эмийнхаа эмчилгээг хамгийн дээд төвшөнд нь хийгдэн. Одоо яг зөв цагтаа хэтэрхий оройдуулахгүйгээр одоо төвийн эмнэлэг рүү шилжүүлээд одоо энэ багцын эмчилгээнүүдийг хийх. Энийг бол маш сайн хөгжүүлж чадах юм бол их ач холбогдолтой болно. It must be seen as a collaboration between the different hospital, province level, city level. It cannot be seen as competition. The province cannot have the so-called the mentality that if I refer my patient to you, my patient never come back to me. Alright. So in Singapore we have this system as well. I see the patient. If his patient is stable, I will send him back to his doctor for management. Only the very sick one that they can manage, I keep with me. And believe me, after a while, you also don't want that many heart failure patients. I had a lot of trouble getting rid of them. They just don't want to go back to. I mean, it must be seen like what I said, collaboration. So it can be, especially in a big place like Mongolia, you let the city doctor manage your ICD, everything. Then when they go back to you, they still have to see you because there's no way they can travel from province to city every time they have a problem. You see. And then there must be a way to communicate, with the city doctor through either email, phone call, so that when you run into trouble, somebody can help you. It must be this way, all right? So like I was saying, there must be a pathway for communication. If not, there's a breakdown in communication, the whole system will not work. So тэгээд энэ аймгийн бол одоо энэ шатлалуудын хооронд бол энэ маань яг тийм нарийн тогтсон хамтын ажиллагаа байх хэрэгтэй. Эмнэлгүүд манай хоорондоо бол нэг өрсөлдөөний байдлаар харьцаж болохгүй. Энэ бол яг хамтын ажиллагаа байх хэрэгтэй. Та бүхэн эмнэлгийн эмчилгээгээ төвийн эмнэлэг рүү шилжүүлээд төвийн эмнэлэг дээр одоо энэ эмчилгээ дээр хийснийхаа дараагаар буцаагаад нөгөө нэг анхныхаа эмч рүү шилжүүлдэг. Тэр эмч маань болохоор нөгөө өвчнөө үргэлжлүүлээд хянаад явдаг. Тэгээд дээрээс нь бас нэг юм болохоор эдгээр эмч нар хоорондоо яг нөгөө хэрхэн яаж холбоотой байх вэ гэдэг тал дээр их нарийн тийм нөгөө өдөртөмжтэй гайдлайнтай байвал их зүгээр. Тийм холбоод гарахтай байх хэрэгтэй. Өвчнөө одоо төвийн эмнэлэг дээр эмчилж буцаагаа явуулаад ямар нэгэн асуудал гарах юм бол одоо нөгөө ICD-тэй ч юм уу CRT-тэй ч юм уу өвчтөө асуудал гарах юм бол та бүхэн ингээ буцаад төвийн эмнэлгээс зөвлөгөө авах тэр боломжийг бол бүрэн бүрдүүлсэн байх хэрэгтэй. Тэгээд энэ нөгөө нэг өвчнийг олон талаас нь ингээ хамтарч ажиллах хэрэгтэй. So to share with you my experience in Australia, when I was working there, there's so much bigger than Mongolia, Australia, such a big country. So what we do is those patients staying very far away from, let's say, where I work in Melbourne, the big city. What we do is every time I see a patient, any changes, anything that I tell the patient, I will type a letter. I mean, I dictate a letter. Alright, then the secretary will type for me, and we send a letter to the GP to inform him. And every time the patient comes to see me, he will also get a letter from a GP in the countryside who will tell me what has been happening. So with all this communication, then it works very well. Тэгээд Сингапурт нэг
жоохон алслагдсан газруудаас улсууд ирдэг гэн. Тэгээд энэ Австрали. Окей. Австрали одоо нөгөө үздэг юм л дээ. Тэгэн гол энэ хүн маань нөгөө хүнийг үзчихээд тэгээд энэ хүнд өгсөн зөвлөгөө зэрэг бүх зүйлсүүдээ одоо нөгөө нэг бичиг болгодог юм. Яг нөхдөд болохоор өөрөөсөө зүгээр хилцдэг. Тэгээд нөгөө нарийн бичиг нэрийг биччихдэг гэж юм л да. Тэгэхээр ингээд бичээд одоо энэ хүнд ийм зөвлөгөө өгсөн, ийм юм өгсөн гэдэг бүгдийг бичээд ингээд нөгөө нэг өрхийн эмч рүү явуулдаг. Тэгэн гол одоо тухайн өвчтөн маань эргэж энэ хүн дээр эрэхтэй өрхийн эмчээс бас яг тийм бичгтээ ирдэг гинэ. Одоо юу болж яаж юу болсон, одоо хүртэл яаж гэдэг бүх юмнуудыг ингээд биччихсэн тийм бичгтээ ирдэг. Энэ нууц хавцтай ч аппаратны үн өртөд хэд байдаг вэ? Тэрээр яг нэгэн байдлаар 100 хавцтай ч аппарат бөглөрөх тасрах тохиолдолд анхны аппаратны хүмүүнээр тавигддаг. Хүүхдэд тавигдсан тохиолдол байгаа юу? So in Singapore, there's two payment system. Alright, VAT is very expensive because you understand that this technology is better than your Mercedes-Benz car technology. I'm not kidding you. The pump it is really state-of-the-art technology. So in Singapore, what we do is Singaporeans get subsidy from the government. How much subsidy they get depends on their income. The very rich person, like the banker and the lawyer, they don't get a single cent from government because they're so rich. The poor one will get subsidy from government, sometimes even free. We are poor, right? Because it's our government policy that we should not let anybody die because he's poor. So we have funding for that. For foreigner, unfortunately, we can't use our taxpayer money to help a foreigner. So for a foreigner, it is full price. The price of the pump itself is currently 160,000 Singapore dollar. Энэ төхөөрөмж болохоор нэлээд өндөр өртөгтэй гинэ. Яг нөгөө хийгдсэн технологи болохоор бараг Mercedes-Benz машин бол хаанч хүрэхгүй тийм технологиор хийгдсэн энэ аппарат гэдэг. Тэгээд ерөнхийдөө бол 160,000 Сингапур долларын үнэтэй гэж. Гэхдээ Сингапур болохоор тийм нөгөө нэг санхүүжилтийн тогтолцоо байдаг гэж байна л да. Орлогоос хамаарат нөгөө нэг засгийн газраас нөгөө дэмжлэг үзүүлж байдаг. Хэрвээ өөрөө маш их баян хүн бол засгийн газраас мөнгө өгөхгүй, харин өөрөө маш ядуу хүн болох юм бол бараг энэ хөрөмжийг өнгөжсөн суулгаж өгөх тийм хэмжээний дэмжлэгийг бол засгийн газраас нь өгч байдаг. I think with time, with more and more pump being implanted, the company will probably cut down the price. But even they cut down the price, it is still a very costly device. That's why I always say it is a last resort. It should not be the first device that we offer. And I mean, we have to be realistic lah. There are some patients who just can't afford it. Тэгээд юм болохоор нэлээд өндөр өртөгтэй гэсэн. За тэгээд их олон хэмжээнийх ингээс суулгаад ирэх юм бол ирээдүйдээ магадгүй үнэн буурах гэсэн ч гэсэн энэ бол нөгөө их нарийн технологиор хийгдэх учраас маш өндөр үнэтэй бараг хэвээрэл байгаад байна. Тэгээд ерөөдөө өндөр өртгийг бодсон ч гэсэн одоо энэ имчилгээ бол өвчтөрд бол хамгийн сүүлийн шатны одоо хамгийн сүүлийн сонголтын имчилгээ байх хэрэгтэй. Өчигдрийн таны ярьсан кейсэндээ нэг залууд зүрх шижүүлэн суулгах арга хүлээж байх зураа 100% дэмжигчийг тавих санал болгоод тэр залуунд татгалцсан гэжсэн. Тэгэхээр өвчтний талаас энэ 100% дэмжигчийг тавихад татгалзах ямар шалтгаанууд байж болох вэ? So that patient who rejected the VAD, not because financial reason, because he have been subsidized in Singaporean, so money is not an issue. He rejected because it's a personal preference. Some patients just cannot live with the idea of having a VAD or even ICD. Some patients just don't like a foreign body in them, you see. It's just like some patient of mine just refuse to take medicine. So it's a personal choice. We cannot impose our value on the patient. I give an example.
I have patients who tell me, do anything but allow me to drink. I would rather die than to be thirsty. We have to respect patient decision. We cannot enforce them, you see. So that patient end up, negotiating a plan with me, and he just say, no matter what happened, don't resuscitate me, don't send me ICU, just let me go peacefully. And that's what we did for him, and he was very happy. Towards the end, he even joked with me saying that I come to hospital so often that I see you more than my own son. You are more like a son to me. Тэгэхээр тухайн өвчнөр болохоор яг нөө VAD-ийг сонгохгүй гэсэн нь санхүүжилтийн асуудал биш байсан. Яг тэгэхээр засгийн газраас нь бол хангалттай хэмжээний мөнгийг гаргаж өгөөд тухайн хүн бол бүрэн тавиулах бололцоотой. Тэгээд энэ бол болохоор ерөөсөө тэр хувь хүний одоо нөгөө сонголтын асуудал байна. Зарим хүмүүс болохоор ерөөсөө тийм нөгөө гадны битийг биедээ агуулад амьдрна гэж ерөөсөө төсөөлөгдөггүй гэнэ. Бүр энэ нөгөө пейсмейкер суулгахаас үргэлж ингээд татгалзаж идэг тийм өвчнүүд байдаг. Тэгээд ер нь бол бид нэр одоо яг өвчтний өөрийнх нь нөгөө хүсэл сонирхлыг нь бол заашгүй харгалзаж үзэж явах хэрэгтэй байдаг. Нэг өвчт надад байсан. Тэр нь болохоор ерөөсөө нөгөө шингэн уухыг бол миний шингэн уухыг битгий хязгаарлаарай гэсэн тийм ганцхан хүсэлтэй. Юу л энэ хамаагүй би бол шингэнээ уусаар агаал тийм уухгүйс нөрөөр бараг үгсэн дээ гэсэн тийм юутай. Тэгээд тухайн өвчтөн маань бас нэг хүсэл нь болохоор ерөөсөө намайг өхөнд байдал орох юм бол одоо нөгөө сэхин амьдруулах гэж одоо амиа аврах орлого ерөөсөө битгий хийгээрэй. Тэгэхээр би энэ имлэг дээр чи хамгийн насаа өнгөрөөд өөрөө чи бараг өөрийнхөө хүүхдээс илүү их хараад байна гэсэн тийм хүсэлтэй. Тэгээд тэр тохиолдолд бол яалтчгүй ингээд нөгөө хувь хүний одоо нөгөө хүсэлтийг нь бид нар бол хүлээж авах хэрэгтэй, үндэтгэж үзэх хэрэгтэй гэж. And also, I forgot to mention, for patient to qualify for a VAD program or transplant program, they must quit smoking. They must quit alcohol. Anyone who's still smoking or continue to abuse alcohol, we will not accept them for transplant or for VAD. Reason is we have to be fair to the other patient on the waiting list for transplant. We have to be fair to the taxpayer and the other patient, because it's not fair if they still continue to do this thing, their outcomes are going to be good. Unless the patient is willing to pay the VAD as a private patient, then okay, you do whatever you want. If not, we have to conserve our resources, because at the moment, I think I'm using a lot of hospital money to do all this thing. My medical director come down to me, ask me to slow down my pace. He says bleeding in the hospital. Тэгээд бас нэг юм болохоор одоо яг зүрхний трансплантац хийх гэж байгаа мó эсвэл энэ нөгөө VAD төхөөрөмжийг суулгах гэж байгаа өвчтөө заашгүй тамхинаас гарсан байх хэвээр архийг хэрэглэдэггүй байх хэвээр. Тэгэхгүй болохоор биднээс байгаа үйлсүүдээ хэрэглэх юм бол мэдээж үр дүн нь бол бага байна. Тийм учраас одоо бид нар улсынхаа мөнгөс тэр нөгөө такс төлөгчдийн мөнгөс тэр хүндэтгэх хэвээр мөн тэр тухайн жагсаалтанд байгаа хөрх амьдраад байгаа улсуудыг бас хүндэтгэж үзэх хэвээр. Тийм утгаараа заашгүй энэ хоёр эрсдлийг бол алгасан улсуудаар хийж байгаа гэж. Дээрээс нь болохоор энэ нөгөө нэлээд их хэмжээний нөгөө санхүүжилтийг бол зарцуулж байгаа. Тэгэхээр нөхөр болохоор эмнэлгийн маш их хэмжээний одоо санхүүжилтээр аягүй их юм хийж байгаа учраас нөгөө нэг эмнэлгээс суулгах дараагаар тэр нь ирээд чиний хурцааныг жоох айж юм болоо. Тэгэхгүй бол энэ нөгөө манай эмнэлэг нөгөө цусаардж байгаатай адилхан байгаад байна. Хамаг юм байгаачлаа. And maybe just a bit update of what is happening with the LVAD. I myself, I'm a big fan of Iron Man. I believe in machinery. I'm not a fan of X-Men. I don't believe in stem cell or this genetic engineering. Because stem cell, I remember when I was in medical school, they are talking about stem cell. Until now, there's still no progress. The pump, the next generation, which want to come out in the next few years, you will see smaller pump. And also, in the next generation of pump, we are going to make it such that there's no wire that come out. No more battery. Everything's inside. What patient do is just go to a charging station, stand 1 meter away, wireless charging. Тэгээд яг миний бодлоор нөгөө нэг X-Men-ийг нэг шүтдэхгүй гэнэ одоо нөгөө үүдл X-Men гэж ярьдаг шүү дээ. Тийм хүмүүсүүд бол нэг шүтдэггүй. Би болохоор яг Iron Man илүү дуртай. Одоо тийм нөгөө машин механизм тийм хүмүүс дуртай гэж. Тэгээд жишээлбэл бол одоо үүдэлсний судалгаагаар маш олон жилийн хугацаанд явуулж байгаа боловч яг ийм оновчтой маш үр дүнтэй зүйлсийг бол гаргасан нь бас ховор байгаа байна. Гэтэл одоо дараагийн шатны одоо энэ нөгөө pump device үү шүү дээ. VAD нэр. Нүсэг бол бүр жижиг ингээ биеэс гадагшаага ууц гардаггүй. Бүр доктор ингээ суулгаад өгчдөг тийм байдлаар хийж байгаа. Тэгээ өвчтний хийх ёстой зүйл юу гэхээр нөгөө цэнэглэгчэн дээр одоо 1 метрийн зайд ойртож очиод нөгөө батарейн цэнэглэлт хийм л үйл ажиллагаа шаарддаг. Ийм төвшөнд ирж байгаа гэж.
smallest pump that will be rolled out in clinical trial will be like a thumb drive, 90 gram. Тэгэхээр хамгийн жижигхэн одоо энэ нөгөө VD device маань одоо ерөөсөө 90 грамын хэмжээтэй их жижигхэн байна. Одоо мөнгөс. Монгол CRT хийх боломж байгаа юу? Нэгдүгээр. Хоёрдугаар дараа зүгээр санал хэлэх гэсэн. Нэгэнд аквапрессийн тийм удаан хугацаанд хавгүй явж одоо бас сайн явж болдгийн болов үндсэн аппарат нь бас өртгөн гайгүй болов. Одоо төслийн хэмжээнд юм уу улсын зүйлс энд шийдвэр гүйцэтгэх одоо мэдэхгүй байхгүй байл та. Төвийн хэмжээнд авчих юм бол өнөөдөр стейт тавиулахад 30 саяар тавиулж болж байгаа юм чинь тэр хүнд байдлаас $1000-аар курсын аваад тавиулж хүн ийлж бодож байна. Нэгдүгээр асуултанд хариулах уу? CRT-ийн хөдөлгөөр нөгөө нэг тавихын тулд тэр нөгөө синус коронary синус гэж ярьж байгаа. Тэр лөө ингээд электрод оруулахад электрофизиологийн тэр нөгөө багжууд хэрэгтэй байна. Тэгэхээр ирээдүйдээ хэрэг нөгөө электрофизиологийн томьёо төхөөрөмжөд хэрэг лабораториос хөрөлдөд эхлэх юм бол CRT-г бас суулгах бололцоотой. ICD-ийн хувьд бол хийх бололцоотой. Тэр маань болохоор нөгөө pacemaker-тэй адилхан процедур бол тавигддаг. Зөвхөн өртгөө хөдөлгөөр pacemaker гэж байгаа хүмүүстээ тэр нэг аппарат мөр $20,000 явцгаар байгаад байсан. Хоёр дахь асуултын хувьд бол мөнгө жирсэн. Баясагийн асуултанд хариулт. CRT-ийн юу аппарат биш юу манайх татлаатай тийм үйл ажиллагаатай татлаатай болохоор тэр бол нэг тийм асуудал биш байх гэж бодож байна. Ялангуяа одоо бол бүх юунууд бол эхотой ихэнх дүүрэг аймагуд эхотой байгаа. Бүх аймгийн эхой гэртэл одоо тийшээ доктор тийм тэгэхээр одоо хоёр ханы хооронд хэдэн миллисекундын дилей байна, зөрөө байна, агшлтын зөрөө байна гэхчлэн одоо CRT явах чинь нарийн хэмжээтэй тэр мэрийг бол хэмжээд ингээд тодорхойлчих боломжтой. Ялангуяа манай аймагт дээр бүрэн боломжтой болохоор энэ бол байж болох асуудал гэж бодож сууж байна. Гэхдээ бол би бол одоо шууд шийдвэр гаргаад тэдний зарц гэдэг гэдэг тийм юуны биш шүү дээ. Гэхдээ бид нар бол ямар ч гэсэн судална гэдэг юм байгаад амлаж байна. Хоёр дахь асуудал дээр акваферезийг бас би бодоод сууж байлаа. Тэр нь бол яг манай төлөвлөгөөнд нэг юу байгаа та. Төлөвлөгөөнд бол бас ангиографи юунд лабораторид бас танагдлын юм нэг төлөвлөгөө байгаа. Тэрний чиглэл угаас ч юм уу тийм. Ер нь бол би бол урсгал тийм асар өндөр гэж бодохгүй. Яагаад тэгэхээр Монголын нөхцөл бол одоо бол бас хүмүүс бол юу болсон шүү дээ. Зовлонгоос суулгаад тийм хар ингээд сайхан ямар ч зөөргүй яам гэдэг бол хүнд асар их мөнгөөр үнэлж баршгүй юм биш. Ер нь бол амнаас эрүүл мэндийг бол аливаа хийдэн төргөөр үнэлэх арга байхгүй. Тэгэхээр би бол тэрийг бол $1000 урсгалыг бол айхтар их өндөр урсгалаар гэж би хэлэхгүй юм байна гэж бодож байна. Тэгэхээр бол энэ бас энэ акваферез аппаратыг ч гэсэн судлаад тэгээд дараа жилийн конференц дээр та нарт ямар хуу агшаа хийснэг нэг тайлбар ажлах зарчим нь бол манай нэг усны зохиомжтой хэрэглэдэг ультрафильтрестэй адилхан санагдлаа. Тэгээд бид нар бол артерийн цуснаас аваад шүүгээд вений цус руу эргүүлж өгдөг схемээр явдаг. Энэ нөхцөлд бол яг аль судсанд нь одоо авдраа цусын аль судсанд болоод вен руу заах юм уу яадын техник зарчмыг хэлж өгч. Хоёрт болохоор зүрхний дутагдaltaй 3-4-р шатны одоо өвчтнүүдийг онгоцоор зөөвөрлөх төр юу хийж өгч. Манайх бол хөдөө орнотоос байнга зөөвөрлөд нь бас гадаад руу явах шаардлага гардаг. Тэр нь тохиолдолд онгоцоор явахад юуг анхаарах ёстой гэдгийг хэлж өгч.
So aquapheresis is just a company, they come a fanciful name for called aquapheresis. It's nothing more than just ultrafiltration. It's exactly the same process that what you can achieve with dialysis machine. It's just that this machine is smaller catheter, make it safer. That's why we use it. Alright. And so when do we implant the catheter? It's as and when needed. The patient comes to the hospital, you think he's overloaded, not responding to diuretic, you can just implant the catheter. It's very easy to put it in. You can do it anywhere. Brachial, subclavian, femoral, or internal jump. Anywhere you will do, you see. I tend to not to do in the femoral because they can't walk. So I do around the neck area. Brachial is because they tend to bend their arm. Alright? So it's up to your comfort level where you want to put it. But sometimes maybe a good idea to put in the leg. Especially some patients do non-compliant, they may push your machine to one corner and start smoking, and then next thing they go and spoil the machine. Right? So some patients I purposely put the leg because I know they will push the machine to one corner and you have a fit, it may damage your machine. Right? And I have also tried before doing this thing for those patients which need regular aquapheresis. Every few weeks they come in. So instead of every few weeks I put a new catheter in them, I put a permanent catheter, just like those patients on dialysis have this permanent catheter. Alright. But to do that, you need to make some minor adjustment. So I have actually made some minor adjustment by to the tube to make it work. The reason why I did that was not because I was very adventurous, because it was with a VVIP in Singapore, so I was forced upon me to come up with some idea for him. But it works. We tried it before, it works. Alright. So for short term, put it in. After a few hours, after you finish, take it out. Long term patient, which you think will need this thing long term, you can put a permanent dialysis not dialysis. Yeah, so like a permanent dialysis kind of catheter, and you can modify the catheter to use it. So that every 2-3 weeks they come in, you just start. You don't have to puncture them again. Alright. It's a double lumen catheter, yes, because you need one for infusion, one for withdrawal. It's a venous system. Энэ бол нөө катетер нь болохоор өөрөө нөө дотроо давхар юутай хүндинүүдтэй. Тэгээ 2 нөгөө юу гарч идэг нэг талаар нураад нөгөө талаар гараа явждаг. Тэгэхээр нэг л катетерийг венийн судаснд бол хатгаж байгаа. Тэгээд хаана хатгах үед ч өөрөөсөө л хамарч байгаа. Ихэвчлэн бол нөгөө хүзүү орчмын венүүд рүү хатгалт хийж байгаа. Энэ брахиал руу хатгалт хийдэг боловч нөгөө хүн гараа нуглах хандлагатай байгаас дүүчс тийш нэг хийдэггүй. Феморал дээр болохоор хүн нөгөө бус чадахгүй болчдаг учраас бас нэг хийдэггүй нэ. Зарим тохиолдолд одоо нөгөө зарим нэг үснүүдээр сонголттойгоор албаар нөгөө хөлөнд нь тавьдаг. Яг л нөгөө тамхичид нуус үүдээс нөгөө аппарат чинь чирж аваад энд нь буландаж тамхитад зогсож байгаа нөгөө аппарат эвжчих гэдэг. Тийм учраас албаар нөгөө хөлөнд нь байршуулахлаа нөгөө залхаж авчихгаа болждаг. Тиймэрхүү байдлаар юмнуудаа сонгож байгаа. Тэгээд дийлэн тохиолдол нөгөө нэг удаагийн төр зургийг тавиад диализа хийчихэд гарт нь салгацж байгаа нөгөө хэдэн цагийн дараагаар нөхөр болохоор цөөн тохиолдолд нөгөө байнгын шинжтэйг тавьж ирсэн. Гэхдээ энэ тохиолдолд нөгөө катетер бат зэргийн модификац хийх шаардлагатай болдог. Тэгээ өөрөөр хэлбэл нэг юм нөгөө шинэ юм дуртайдаа биш, хамгийн гол нөгөө VVV гэдэг олон видтэй тийм бусад ирсэн юм л да. Тусгай. Тэр усад зориулаад тийм юмыг зайлшгүй хийх шаардлага гарсан юм. Тэгэхээр хүндийн нөгөө нэг катетер бол дотроо 2 хүндийтэй учраас нэг судасандаа тавиал. As for transfer a patient from one hospital to another and from to overseas country airplane, there's actually no consensus on this. I think there's no guideline. At the end of the day, it's still a very clinical judgment. But I think it's somebody who is like on a few inotrope support, intubated, all that. You be cautious. Whatever it is, I do think it's a win-win situation. You have to explain to the family that something may happen during the transfer. But on the other hand, if you wait for too long, patient may not survive in the province. So I don't think I have a clear-cut answer for you. It has to be a case-by-case basis, a judgment call. Тэгэхээр энэ дээр бол яг ингээд нөгөө иймэрхүү зүйлийг анхаарах хэрэгтэй гэдэг гаргасан тийм нөгөө яг цэвэрхэн тийм өдөрдөмж бол бас байдаг үг нэ. Тэгээ нөхөр өөрөө бас яг ийм анхаараарай гэдэг үнэхээр сайн хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр
Энэ бол яг нөгөө өвчтөн болгон дээрэл нөгөө эмчтэр өөрсдөө үнэлгээ хийгээд хамгийн гол нөгөө гэрээхэнд нь тэр усул маш сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй. Энэ нислэгийн хэмжээд янз бүрийн хүндрэлүүд гарч болдошгүй шүү гэдгийг сайн анхааруулах хэрэгтэй. Нэг талаас нөгөө талаас хэрэг нисгүй ингээ хүлээгээд байх юм бол бас нөгөө нэг цаг хугацаа өрөөдөө нөгөө оновчтой эмчилгээг авч чадахгүй юм байдал улам өндөр хэрсэлтэй гэдгийг бас танилцуулж байна. But for me, my preference is if the blood pressure is not crashing in front of you, even patients on inotrope intubated, I would tend to transfer early because I think the longer you wait, probably less likely the patient will survive. Зүгээр хэрэг бий байсан бол одоо яг өмнө чинь ингээл зэрэг хүчтэй ингээл нөгөө ухаалж унаад ч юм уу даалтан бүр ингээл нойлж өгөл байгаа тохиолдолд ингээд нөгөө инотроп эмчилгээтэй тэгэл интубацтай байсан ч гэсэн би бол айлхаар эрт явуулах тэр зорилгыг баримтлаа. Яг л тэр хүчтэй ингээд удахгүй бол улам биеийн байдал өндөр нь уламд орно. За одоо асуулттай юм байна. I'm getting a bit worried now. Yesterday there's no question. Now I show device, every start asking question. The take-home message is, I know as cardiologists and cardiologists that we love new toys, but the take-home message is most patients will still respond to medication. No? Нэг зүйлийг заашгүй хэлэхгүй бол болохгүй болоод байна. Өчигдөр нөгөө эмийн эмчилгээний талаар ярьсан чинь нэг олон хүн асуухгүйсэн. Өнөөдөр тоног төхөөрөмж тоглоомод харуулсан чинь айгүй олон хүмүүс асуугаад сонирхоод байна гинэ. Тэгэхээр ерөнхийдөө энэ зүрхний дутагдлын энэ хурал дээрээс та бүхний гэрлүүгээ авч явах гол мессеж чинь бол ер нь та бүхний үзэж байгаа дийлэх өвчнүүд чинь түрүү ярьсан чинь 80-аас дээш шиг тэр өвчнүүд чинь эмийнхаа эмчилгээг маш оновчтой зөв хийж чадах юм бол одоо хангалттай хэмжээгээр сайжирнаа гэж. Тэгэхээр заавал гэн холоомодыг шүтэж болохгүй шүү гэж. Ойлгоо. Тэгээд би хөдөө ажилладаг эмчилгээний тоглоомоос тэгээд нэг асуусан. Наакофрез эмчилгээ одоо хийх юм критерий заах байна уу? Энэ одоо нэг өөрний дефилтрац. За тэгээд юунаас шээсгөө хэмний одоо хамгийн өндөр мөнгө хамгийн тохиромжтой мөнгө хүрхсний дараагаар үр дүнгээс ингээ хамаардаг тийм тохиолдол байна уу? Нэг бол одоо системийн дутагдал, яслын дутагдлын айл буюудад хэрэглэх вэ гэсэн тийм ялгаа онцлог байна уу? Aquapheresis can be given to any patient with fluid overload. There's no cut-off for the ejection fraction. Systolic heart failure, diastolic heart failure, you can both use it. In fact, there are people who also use it for liver cirrhosis patient with fluid overload and patient with renal impairment. With mainly the cause of the fluid overload in those renal patients is not because they have very advanced kidney, very advanced so-called kidney failure, but more nephrotic syndrome. So I tried in all these kind of patients before. It's purely to remove water from fluid overload patient. All right. So main indication is not responding to high dose of diuretics. I will not start it as a first therapy, first line therapy before I try patient on the course of diuretics. За тэгэхээр энэ aquapheresis гэхлээр түр зам зэмэг болох юм. Aquapheresis эмчилгээний болохоор гол нөгөө хийдэг зүйл нь болохоор ерөөсөө хүний биеэс тэр нөгөө илүүдэл усыг гаргадаг байгаа. Тийм учраас ерөөсөө ингээд нөгөө гол заалт нь болохоор диуретик эмчилгээг хамгийн ингээд дээд хэмжээгээр аваад хад энэ диурет мэдрэг биш байгаа юм бол энийг ерөнхийдөө бол хүмүүс хэрэглэдэг. Яг EF-дээрээс бол хамааралтай тийм заалт бол байхгүй. Диастолын системийн бүхэл дутагдлын үед шингэн хоригдлох зүйл энийг хэрэгжүүлж байгаа. Тэр байтугай зарим тохиолдолд нөгөө цирроз пэйшентэй ингээд нөгөө шингэн хоригдлогдсон усууд дээр хэрэгжилжсэн. Мөн бөөрийн дутагдaltaй гэхээс илүү нөгөө нефроз хам шинж гэж ярьдаг шин. Нефроз хам шинжийн үед бид нэр хүртэл ингээд амжилттай хэрэгэлдэг. За одоо асуултыг таслаа дараагийн лекцийн цаг болчихлоо. Дараагийн лекц маань хүүхдийн зүрхийн дутагдлын менежментийн асуудал ямарсаар явуулсан байна.
бүхэнд энэ өдрийн амрыг альцгая. За өнөөдөр хүүхдийн зүрхийн дутагдлын талаар та бүхний одоо мэддэг одоо зүйлийг баг зэрэг сэргээх журмаар одоо мэдээлэл өгөх гэсэн юм аа. Энэ зүрхийн дутагдлын тухай ярихад бол маш өргөн асуудал учраас би хамгийн сүүлийн үеийн одоо Америкийн зүрхний нийгэмлэг болон Канадын одоо холбооны тэр гайдлайнуудыг ашиглалаа. Мөн бусад нөгөө ревю хийсэн материалуудаас авлаа. Тэгээд зөндөө удаан лекц сонсоод ядарсан байгаа бол тэгээд заас энэ хүүхдийн учраас та нар жоохон сонсохороо эхлээд ямар ч хэлсэн нөгөө хүүхдийн одоо нөгөө асуудал бидний амьдралд цаг тутам бас одоо ингэж орж ирдэг учраас бас энэ хэрэгтэй болох болов уу гэж бас хэлээд яах. За яагаад хүүхдийн зүрхний дутагдлын асуудал чухал байдаг вэ гэхээр насан туршдын зүрхний дутагдлын бүртгэгдсэн тоон хүүхдийнхээс их байдгаас нийгмийн эрүүл мэндэд хамгийн их одоо том асуудал мэт харагдаад хүүхдийн зүрхний дутагдлын эдийн засаг нийгэмд үзүүлж байгаа нийт нөлөөг бол дутуу үлдээд идэг юм байна. За хүүхдийн зүрхний дутагдлын эмчилгээний өртгөн насан туршдынхээс өндөр байдаг нь энэ үед мис заслын болон зүрх сэтгүүр хэлбэрийн шаардлага дандаа байн гарч идэг юм байна. Зүрхийн дутагдaltaй хүүхдийн эрүүл мэндийн тусламж авах хэрэгцээ шаардлага нь болохоор гэр бүлд асуудал зөрчилтэй үүсгээд мөн үүсгдэг. Тэгээ мөн эдийн засгийн бас үр ашигтай байдалд шууд нөлөөж идэг учраас чухал асуудал болдго юм байна. За зүрхний дутагдлаар хүүхэд нас сурахад эндэгдэл болгоны ард үр бүтээмжтэй амьдралын жилүүд нь үгүй болдог тул эдийн засаг нийтдээ үзүүлэх муу үр нөлөө илүү байдаг. За энэ болон бусад шалтгаануудын улмаас хүүхдийн зүрхний дутагдал нь нийгмийн эрүүл мэндийн ноцтой санаа зовоосон асуудал болж идэг юм байна. За ер нь бол одоо зүрхний дутагдaltaй хүүхдийн насан туршид улам нэмэгдэж байгаа. Энэ нь зүрхний дутагдлын эмийн болон мэдслийн эмчилгээ мөн зүрхний төрөлхийн хажигтай хүүхдүүдийн мэдслийн эмчилгээний үр дүн улам сайжирсаар байгаатай холбоотойгоор энэ байдал ихсэж байгаа юм байна. За хүүхдийн зүрх судасны өвчний судалгаанд орчин үеийн генетикийн болон зүрхний хөгжлийн талаар гарсан том нээлт ололтууд нь зөвхөн хүүхдийн зүрхний өвчнийг таньж мэдхээс гадна илрүүлэлтийг ихсгэхээс гадна зүрхний дутагдлалтай том хүний насан туршдын эмчилгээнд бол үр ашиг өгч байна гэж бичигдэж байна. За зүрхний дутагдлын судалгааны хөгжил болж байгаа сонирхолтой байлаа. За энийг би бас хэлье гэж бодлоо. За зүрхний дутагдлын тодорхойлтын талаар судлаачид санаа нэгдэхгүй байж болдго юм байна. Гэхдээ маш эрт үеэс амьсгаадах, хавагнах, кахси гэсэн үндсэн чухал шинжүүдийг мэдэж тэмдэглэж ирсэн юм байна. Хамгийн анх 17 дугаар зуунд Вильям Харви гэдэг хүн болохоор зүрхэн зөвхөн дулаан үүсгэж эргэтэн гэхээсээ тус шахагч эргэтэн гэдгийг тодорхойлж цаашдаа зүрхэн энэ дээр дурдсан шинжүүдийг гарах их үүсвэрийг ойлгох цэг болох юм аа гэж ойлголтыг эхлүүлж ирсэн юм байна. За 18 дугаар зуунд болохоор Альбертини гэдэг хүн болохоор зүрхний эмгэг уушгины хавагнах дотор эртээ хавгнах байдлын холбоог нь анх удаа нэгэ зүрхний дутагдлыг тайлбарласан эмнэлэг зүйн зураглал гаргаж ирсэн юм байна. За 18 дугаар зууны сүүлийн үе хүртэл хүүхдэд энэ шинж тэмдгүүдийг ажигласан тухай мэдээлэл олдоогүй юм байна судлаачдад. За тэгвэл 1890-ад оны сүүлээр бичигдсэн хүүхдийн зүрхний өвчний ийм гарын авлага номуудад зүрхний бүлгүүдэд нь болохоор халдварын шалтгаантай буюу зүрхний хэрх эндокардит, перикардитийн тухай гочдон дурдж эхэлсэн байна. За тэгээд энэ үед болохоор одоо бидний хамгийн сайн таньж мэдсэн зүрхний дутагдлын шинж тэмдгийг айгүй болгоомжтойгоор ингэж тайлбарласан байна. Хүүхдүүдэд зүрх хавнаж, хурдан томорч, ховдлын хөндийнүүд тэлэгдэж, улмаар уушгины сураа бараанцсан сүдрүүд гарна. Энэ нь зүгээр нэг калтакс биш. Энгийн хавнч биш, хатгалгаач биш, харин эдгээрийг бүгдийг багтаасан ямар нэгэн эмгэг байна. Маш аюултай байдал гэж үзнэ. Зүрх нь хүн дээр өвчлсний илэрхийлэл юм гэж ингэж дурдчихсан байна 1890-ад онд. За 20 дугаар зууны дундуур хүүхдийн зүрхний дутагдлын системтэй судалгаанууд хэрэгжиж эхэлсэн. Энэ үед одоо нөгөө зүрхний дутагдлалд оруулж байгаа гол шалтгааны хэрх өвчин. За 50-ад оноос зүрхний төрөлхийн гажигуудын цусны эргэлтийн хямрал нь одоо илүү их бичигдсэн шалтгаан. Жишээ нь одоо эзэлхүүнээр ачаалагдах, даралтаар ачаалагдах гэдэг одоо би цааш бас бүгдээр ингэ мэдж байгаа мэт яриа. Энэ тухай бичигдэж ижээ. За, ер нь дэлхийн 2 дугаар дайны дараагаас хүүхдийн зүрхний дутагдлал санамсаргүй хяналтын аргаар судалгаа хийгдэж эхэлсэн.
Гэхдээ одоо хэдэн зуун жил үргэлжилсэн ажиглалтын туршилт энэ дандаа хүүхэд учраас өөрийнхөө байдлыг илэрхийлж чадахгүй учраас бид нар ажиглалтын туршилт бол одоо байнга байсаар байгаа юм байна. За зүрхний дутагдaltaй хүүхдэд эмнэлэг зүйн судалгаа хийх нь тийм учраас маш төвөгтэй байдаг. За ер нь хамгийн том хийгдсэн судалгаа бол 2007 онд хийгдсэн хүүхдийн зүрхний дутагдлын эмийн эмчилгээний талаар анхны хамгийн том олон төвүүдэд хийгдсэн судалгаанаас харагдаж байгаа юм байна. За энэ шайдгээд энэ хүмүүс нь судлаачид карбидололыг 2 өөр тунгаар уулзсан. Тэгээд плацебо харьцуулах судалгааг нийт 161 хүүхдэд хийхэд 26 эмнэлэг хийгдсэн ба 5 жилийн хугацаа энэ үр дүн бичгэд бол шаардлагадчихснаас энэ бол маш бэрхшээлтэй гэдгийг харуулж байна. За зүрхний дутагдлын хүүхдийн зүрхний дутагдлын тархалт болон давтамж нь ер нь бол тодорхойгүй. Яг тийм гэж хэлэхэд хэцүү. Яагаад тэгэхээр нийтээрээ олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн англи нь тодорхой биш учраас ийм байдгийн байна. За тэгээ 2003 онд Англи, Ирландд хийгдсэн судалгаагаар 16-наас хүртэлх хүүхдийн дунд зүрхний одоо өвчний учир ирж ихсэн хүүхдүүдийн дунд шинээр бүртгэгдсэн зүрхний дутагдлын давтамж нь 100 мянгад 0.87 байсан юм байна. За тэгвэл одоо ер нь ингээд олон судалгаанаас ингээд харахад зүрхний гажигтай хүүхдүүдийн 15-аас 25% нь зүрхний дутагдлалд ордог. Ер нь тэгвэл зүрхний гажиг нь мянган одоо амьд төрсөн болон нялхаст 3-аас 14 тохиолдож юм гэж 13 оны судалгаагаар байсан. Энэ миний аяг биш үү? Тийм. За уучлаарай. За одоо тэгтээ зүрхний дутагдлалд оруулж байгаа одоо хамгийн гол шалтгаан төрөлхийн гажигуд болоо явчихж байгаа. Тэгтээ кардиомиопатинууд бол одоо ховор тохиолдох боловч кардиомиопатитэй нийт хүүхдийн 40% нь зүрхний дутагдал хүнд явагдаж зүрх шижүүлэн суулгахад хүргэдэг эсвэл насварлалтаар төгсөж идэг юм байна. Одоо ингээд нийгмийн хөгжлөд дагаад нөгөө хэрэглэгийн одоо өвчлөлтөөс болсон бусад халдварын шалтгаантай өвчлөлтүүдээс болсон зүрхний дутагдлын одоо юу бол багасж байгаа юм байна давтамж. За зүрхний дутагдлыг би жаахан та нарт одоо сэргээгээд хэлээд хийдэ. Ер нь зүрхний дутагдлын ийм сонгомжтой ойлголтод зүүн хөвтлийн шахуургын үйл ажиллагаа алдагдана. Энэ нь ихэвчлэн давшингүй явагдаад төгсгөлд нь зүрхний дэлгэцлийн эцсийн шатанд орж ханан нэмгэрч зүрхний агшилт муудах гэсэн эмгэг байдлуудыг ойлгосоор ирсэн юм байна. Түрүү одоо нэг тодорхойлолтын дээр маргаантай гэсэн шүү дээ. Гэхдээ одоо үед энэ ойлголт нь өргөжөөд нарийн нийлбэл эмгэг жамууд одоо судалгаагаар нэгцээр байгаа юм байна. Одоо хамгийн сүүлийн энэ тодорхой хүүхдийн зүрхний дутагдлын тодорхойлтыг ингэж авсан байна. За зүрх судасны болон зүрх судасны бус эмгэгүүдийн шалтгаанаар хавгнах, амьсгал хямрах, өсөлт хоцрох, ачаал дах чадвар буурах гэх мэт үндсэн шинж хам шинжүүдээр илэрч цус сэргэлт, нейрогоморал, молекулын төвшөнд эмгэг өөрчлөлтөнд хүргэдэг эмнэлэг зүй эмгэг физиологийн давшингүй явцтай хам шинжим гэж тодорхойлсон байна. За тэгэхээр одоо бид нар нөгөө cardiac output гэдгийг бид нар одоо монголоор яг онооч хэлэхэд зүрхний гаргалт, зүрхний минутын цус хаялт гэдгээр яваад байгаа л да. Тэгэхээр энийг одоо хэлэхэд хэцүү. Ер нь бол зүрхний минутын цус хаялт нь бие махбодын солилцооны шаардлагыг хангаж чадахгүй цаана нь шүүс нөгөө одоо гол мөн чанар нь байдаг юм байна. Гэхдээ энэ бол зөвхөн зүүн ховдлыг ярихгүй систем зүүн ховдол уушигны циркуляцийг хангаж чадахгүй хоёр процесс хоёулаа яригдах хэрэгтэй болдог юм аа. За зүрхний дутагдлын эмгэг физиологийг ингээд ер нь ярих юм бол за ямар нэгэн байдлаар зүрхний тэр минутын цус хаялт хоёр чиглэлд одоо ингээд буурсантай холбоотойгоор за одоо зүүн ховдлынхаар энэ үед эд эсэд очих одоо хэрэгтэй бүтээгдэхүүнүүд нь буураад ирэхээр эд эсийн бочин солилцооны хэрэгцээ шаардлага хангахдахгүй болно. Ингээд ирэхээр ренин ангиотензин альдостероны систем идэвхжин, симпатик мэдрэлийн систем идэвхжин, цитокинаар өлөөгдсөн өрсөлдүүд явагдана, кахексийн үүсэх триггерүүд үүсч эхэлдэг юм байна. За одоо энэ яг ингээд эд эсэд цусан хангаж буураад ирсэн энэ үеэс эхэлсэн энэ аюултай циклээр эргэтэн тогтолцооны үйл ажиллагаа алдагдаж эмгэг метаболитууд үүсч эхэлдэг үцийн солилцоо. Энэ эмгэг метаболитууд нь тэр тухайн газраа хэсэг газрынхаа судсыг өргөсгöd тэгэхэд цусны даралт буудаг юм байна. Цусны даралт ингээ буугаад ирэхээр нөгөө ангиотензины үүсэлт мөн минерал кортикоидын ялгаралт ихсээд бөөрд иргэн одоо шингэн иргэнс шимэгдэлт ихсдэг.
Тэгээд энэ нь болохоор системийн судасны эсрэгүүслийг ихсгэж өгч идэг юм байна. За мөн зүрхний дутагдлын зүрхний кардиак аутпут буурсан үед, эдис буурсан үед симпатик мэдрэлийн систем идэвхжээд катехоламинууд чөлөөлөгдөлт ихсээд тахикардия болох зүрхний булчингийн агшил нэмэгдэн дасны зохицолтгүй зүрхний гипертрофи үүсч эхэлж идэг юм байна. За энэ одоо ингээд дасан зохицолт ингэж төр зур болж байгаа энэ үр дүн эхэндээ болохоор зүрхний минутын соёлтыг ихсгэх, цусны даралтыг хангаж байхад туслана. Гэхдээ зүрхний дутагдлыг үүсгэж байгаа нөгөө процесс чинь ихэвчлэн цаашаа үргэлж идэг, эргэж зүгээр болдгоо процессууд байдаг учраас зүрхний булчингийн ажиллагаа нь тэр одоо эмгэг нөхцөлд ажиллах нь ихсээд хүчил төрөгчийн одоо нэг консампшн ихсэх тусам зүрхний дутагдлын шинж тэмдгүүд ихсээд архаг үедээ шилжээд зүрх өөрөө ремоделинг буюу бүтцийн хувьд өөрчлөгдөж эмгэг өөрчлөлтөнд орж эхэлдэг юм байна. За зүрхний ремоделинг гэдэг нь болохоор